их энтертаймент үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Түмний студийн уран бүтээл хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран уудам дэлгэр Монгол эх орны маань алтан хоймор болсон Хөвсгөл аймаг. За Хөвсгөл аймгийнхаа хамгийн баруун урдтын сум болох Жаргалант сумнаас зохион байгуулагдсан их Жаргалант идэр ус 2017 уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхээр бэлэн боллоо. За энэхүү уралдаан маань бэлгийн өдрлийн тооллын 17 дугаар жарны алтан уншлаг тамиг гал дахиад жилийн зуны тэргуун сарын шинийн 3-ны бэлэгцэн өдөр зохион байгуулагдаж за хурдан дайны уралдаанаар алтан өсөөр эхэлсэн энэхүү эрсэнгэл наадмын дааг ирэхэд бэлэн болсон. За хөрчилөө Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагдж их Жаргалант идэр ус 2017 уралдааны хурдан даа гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газраас цугларсан 32 шандас ирээдүйн өмнө нэхүүдийг Хөвсгөл аймгийн галт сумын яач Гамбатын бат цугрын хурдан хүрээнд нүүрлээд гарсныг одоо үзэгчтэй охин сая манай зурлаачийн дорн дарлаа. За ингээ хурдан даанууд одоо нэгэн зэрэг сайхан эргэсэн байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сум гэдэг бол одоо 1931 онд одоо үүсгэн байгуулагдсан Хөвсгөл аймагтайгаан жацуу ийм одоо сум байгаа. Нийт нутгийн бас одоо 52% бол одоо оюу тээрийн бүс нь одоо эзгэлдэг. Үнэхээр одоо үзэсгэлэн төгөлдөр байгалийн байдаг ихтэй ийм одоо сайхан нутаг. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагдж их Жаргалант идэр ус 2017 уралдааны хурдан даа гарааныхаа зурхаагаас бол одоо нэгэн дэргэсэн байгаа. Дэлгэсний харагдаж байгаа хэдэн дагааны хамгийн ард талдан сайхан алаг даа гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн галт сум юу яаш Нагааягийн алаг гэдэг даа одоо гараад ирсэн байна. Наад талд нь гараад ирсэн сайхан хаяр дааг бол одоо энэ Хөвсгөл аймгийн төмөр улаг сум юу яаш Очир сумын халтар гэдэг даагаас одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд Жаргалант сумын бас одоо морин уралдааны зам бартаасаад ихтэй учраас одоо морь дөнгөж иргээд одоо зол додрахт нь хамт одоо өршлөх боломж ахын хомсгон байдгийн байна. За ингээд өнгөний хоёр дааг өнөөдрийн наадамд одоо сэрэгхэн сайхан гарч байгаа хөтөлсөн. Хөвсгөл аймгийн галт сумын яаш Гамбатын бат цугрын хурдан хүрэн дааг бол одоо 123 номертой борцоо дээр цэнхэр алаг авцтай үгэдтэй уршилж байгаа. Наад талд нь Хөвсгөл аймгийн дараалан сумын ганц өхий хурдан хүрэн дааг бас одоо гараад ирсэн. Хоёр хүрэн зэр дааг одоо хурдан дагны уралдааны өнгөн дээр сайхан гарч ирээд уршилсан байгаа. За манай цоглож одоо үзэгчтэй охиндээ 10 хэд дээр яваад дагануудыг харуулсан. Эргээд одоо үзүүрийнхээ дагануудыг харуулсан. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаш ууган бэрийн хөрөнгө алдсан гэдэг дааг сая одоо харагдаад өнгөрсөн бол Хөвсгөл аймгийн галт сумын Амарснагийн хонгор алдсан дааг гараад ирсэн байна. За сайхан хөрөнгө алдсан дааг Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаш Гамбатын хөрөнгө алдсан гэдэг дааг одоо аймгийн 4-5 багцаагаар гараад ирсэн бол цагаан нэмнэтэй сайхан бордааг бас одоо нэлээд дээгүүрхэн гарч ирсэн гүштэй байгаа. Хөвсгөл аймгийн мөрөн сумын яаш Бям зүгтийн хурдан бордааг гарч ирсэн. Нагааягийн алаг гэдэг дааг энэ хэдэн даагны хамгийн ард талд нь байна. Улаан зэжнэтэй хээр дааг харагдаад өнгөрлөө. Тэр бол одоо Хөвсгөл аймгийн дараалан сумын Бямбагийн хээр гэдэг дааг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд хурдан даагны уралдаан бол одоо гарааныхаа одоо зурхаагаас эргээ газрын талд одоо орж ирсэн байгаа. Очир сумын халтар сая одоо харагдаад өнгөрч явах шиг байна. За Хөвсгөл аймгийн Жаргалант сум гэдэг бол сүүлийн үед одоо уяачт нь эрс одоо залуучиж байгаа. Олон сайн одоо уяачид төрөн гарч хурдан үлэг мөрдөн бол одоо сайн уйж байгаа ийм одоо нутаг байгаа. Гурван дагны дунд талд нь жижигхэн үгэдтэй сайхан бор хээр дааг нэг одоо гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын амар сайхны хурдан хул хээр дааг байна. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хурдан хүрэн алдсан даа сая одоо харагдаад өнгөрсөн бол энэ Хөвсгөл аймгийн галт сумын Батлуугийн хурдан хардаг бас одоо харин хэдэн даагныхаа өнгөн дээр энэ хэдэн даагны хамгийн ард талд нь халуун дааг гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын яаш Дэмчгийн халуун гэдэг дааг гарч ирсэн байна. Орон нутагт хоёр төрөл нэг харагдсан Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын төмөр баатын онгон адуу байгаа. За хамгийн ард талд нь өнгөлөө гарч ирсэн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын одоо энэ нөгөө бат цугрын хурдан хүрэн алдсан дааг одоо гараад ирсэн гүшиж байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын бат цугрын хурдан хүрэн дааг. За нөгөө Хөвсгөл аймгийн дараалан сумын ганц өхий хүрэн даагны харин хүүхэд нь унтсан юм шиг харагдах юм да. Арын хэдэн даагныхаа өнгөн дээр хүрэн алдсан дааг бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хүрэн алдсан дааг. Завхан аймгийн их суманд болсон одоо Завхан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дахин зайхан уралдаад байсан. Түүний наад талд нь Хөвсгөл аймгийн галт сумын яаш Батлуугийн хурдан хараад дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагдж байгаа бүсийн уралдаан ар дээр нь одоо их уулын бүсийн уралдаанд одоо түрүү аригт урсан хоёр дааг хоёулаа гараад ирсэн уршиллаа. Хөвсгөл аймгийн галт сумын яаш Нямбацрын Батэрдний хурдан хул дааг гарч ирсэн бол Нямбацрын Батсайхны хүрэн дааг бас одоо гараад ирсэн уршиллаа. Энэ хэдэн даагных нь өнгөн дээр яваад байгаа улаан зэжнэтэй сайхан хээр дааг гараад ирсэн Хөвсгөл аймгийн дараалан сумын яаш Бямбагийн хээр гэдэг
дааг одоо гараад ирсэн үршилж байгаа. За Бямбагийн хэр дааг өстө өнөө жил нэг дөрүүл нэг харигчаад байгаа. Ийм одоо хурдан дааг юм байна да. За Жаргалантын бүсийн уралдаан үнэхээр ч одоо үзүүлжтэйхэн сайхан уралдаан гаргах нэ. Энэ хэдэн даагийнхаа хөнгөн дээр сайхан хэр дааг гараад ирсэн. Хөвсгөл аймгийн тариалан сумын аймгийн алдарт яаж ням зөрнгийн үеч хурдлуулж байгаа. Сэр одын хурдан хэр дааг гарч ирсэн байна. Болгон аймгийн утаг өндөр сумын аймгийн алдарт яаж ахиав гэдэг хүний одоо унган одоо хурдан хэр дааг Хөвсгөл аймгийн тариалан сумын яаж сэр одын хурдан хэр дааг юм байгаа юм. За энэ бол одоо хурдан магнаа хул үрээгээр одоо олон танигдсан Хөвсгөл аймгийн тариалан сумын аймгийн алдарт яаж балжин нэмийн нэмсрэн гэдэг уу яаж одоо хөөж хурдлуулж байгаа. За мөн одоо нэмсрэн уу яаж хөөж хурдлуулж байгаа. Тариалангийн Бямбагийн хурдан хэр дааг Хөвсгөл аймгийн галт сумын яаж Нямбатрын бат цаахны хурдан хүрэн дааг Нямбатрын бат эрдний хоол гээд ах トゥ хэрийн одоо даагны дунд алтан гараад ирсэн байна. Энэ өнгөн дээр яваад хүрэн дааг болон гарын одоо энэ 30 номертэй сайхан засмалтай хол даа хоёулан одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын одоо унган адуунууд байгаа. Хол нь бол одоо их уулын бүсийн уралдаанд дөрүүлсэн зээрд нь одоо харигдсан. За дунд талд нь одоо Хөвсгөл аймгийн тариалан сумын Бямбагийн хурдан хэр дааг бол одоо орон нутгад нэг дөрүүл нэг харигчаад байгаа. Ийм одоо хурдан дааг юм байна да. За өнгөн дээр Хөвсгөл аймгийн тариалан сумын ганц сүхийн хөрөн гэдэг дааг одоо гараад ирсэн байгаа. За хүүхэдгүү дааг бол одоо баяр наадмын тухай хуулийн дагуу 5 байр ухарч одоо баригддаг ба. За ард тал дээр нь одоо Хөвсгөл аймгийн тариалан сумын байж сэр одын хурдан хэр дааг гараад ирсэн. Болгон аймгийн утаг өндөр сумын ахиавын унган одоо тариалан дөрүүлээд өндөр улааны бүсийн уралдаанд одоо хайр ярахнаар оролцсон ийм одоо хурдан дааг байна. За ард дээр нь зэггэр удаа үгэтэй халуун дааг үрслээд байгаа Хөвсгөл аймгийн нөмөр улаг сумын байж дэмчгийн халуун гэж бас л одоо өнөө жил олон уралдаж байгаа 2 дөрөвд нэг харигчаад байгаа ийм одоо хурдан дааг гараад ирсэн одоо өршилж байгаа. За араас нөгөө Хөвсгөл аймгийн галт сумын Нямбатрын бат цаахны хурдан хүрэн дааг бол одоо ингээд сөмөр төлсөөр байгаа үзүр хэдэн дааган дээр залгаж байгаа харагдж байгаа. Цаад талд нь Хөвсгөл аймгийн галт сумын байж Гамбатын бат цугрын хурдан хүрэн дааг гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн тариалан сумын Бямбагийн хурдан хэр дааг. За ард тал дээр нь Хөвсгөл аймгийн галт сумын Нямбатрын бат эрдний хурдан хул дааг одоо гарч ирсэн байгаа. Олон уралдсан дааг очин жоохон дарагдсан бол удаа Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын унган адуу их уулын бүсийн уралдаанд дөрүүлээд Арангаан Захирын бүсийн уралдаанд аяаргийн 3 турталсан ийм одоо хурдан дааг байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сум гэдэг бол одоо таврахтай нурууны ара идэр хөнжлийн голынхон бэлтгэл өршдөг ийм одоо сайхан нутаг өнөө жил инхо мөрөн спорт уяжтын холбоо засаг даргын намын газартаагаа хамтран их Жаргалант идэр ус 2017 уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж за хурдан дааг барайнд орж ирэхэд Хөвсгөл аймгийн тариалан сумын ганцхан одоо хурдан хүрэн дааг түрүү мөрөд хурдсан болоод хуулийн дагуу одоо хүүхэдгүүд 5 байр ухаар 6 дөрөгдөөд энэ наадмын одоо хурдан даагны уралдааны түрүү магнаагаар Хөвсгөл аймгийн тариалан сумын сэр одын хурдан хэр дааг доторлоо. Болгон аймгийн утаг өндөр сумын аймгийн алдарт байж ахиавын унган хурдан хэр даагыг Хөвсгөл аймгийн тариалан сумын яаж балжин нэмийн нэмсрэн өж одоо хурдлууллаа. За Хөвсгөл аймгийн галт сумын Нямбатрын бат цаахны Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өвшөлтөй хурдан хүрэн дааг ам үзүүнд дурдсан бол Хөвсгөл аймгийн тариалан сумын Бямбагийн хэр дааг хайргийн 3 дурдаллаа. Их уулын бүсийн уралдаанд өнөөдөр түрүү магнаа дурдсан Хөвсгөл аймгийн галт сумын байж Нямбатрын бат эрдний хурдан хул дааг хайргийн 4 дурдаллаа. Арангаан Захирын бүсийн уралдаанд мөн одоо харигдсан. За Хөвсгөл аймгийн нөмөр улаг сумын дэмчгийн халуун дааг өнөө жил 2 дөрөвд нэг харагдаад усан бол идрийн бүсийн уралдааны их хайргийн 5 дурдаллаа. За 6-д нөгөө хүүхэдгүүд дааг орно 7-д Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын бат цугрын хурдан хүрэн дааг одоо хурдаллаа. 8-д Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хурдан хүрэн халсан дааг одоо хурдаллаа. Хөвсгөлийн Жаргалантаас одоо Гамбатын хүрэн халсан дааг хайргийн ярахнаар хурдаллаа. За Хөвсгөл аймгийн галт сумын уяач энэ нөгөө дэлгэр мөрөнгийн хурдан хонгор дааг орж ирж харагдаж байна. За мөн одоо энэ очир сумын хурдан алтар дааг нэлээд дээгүүртэн орж ирлээ. Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын очир сумын хурдан алтар дааг. За Галтын Нагаягийн хурдан алаг дааг, тариалан сумын Батбаярын хонгор дааг бас одоо орж ирлээ. Хөвсгөл аймгийн тариалан сумын аймгийн алдарт Нямсрын гэдэг хүн байна. Энэ алтар дааг аймгийн Болгон аймгийн алдарт Шакав гэдэг ах юм маань унгаад байгаамаа. Шакав хон одоо аймгийн алдарт юм нэлээд бэлгэн дөглөсөн дааг маань. Тий. Тэгээд тариалан суманд 4-оор давхиад Арангаа өндөр улааны аймгийн бүст 10-аар давхиад энд ирж давхар 3 дахь уягаар төрүүллээ. Хөвсгөл аймгийн төмөрлөгсөн дэмчиг гэдэг хүн юм аа. Дэмчиг гэдэг хүн юм аа. Тийм. Би өөр аймгийн алдарт байж Бацайхан гэдэг хүн. Энэ ямар амьдлаар гарч ирсэн бэ? Энэ сая тэндээ 2 баг уралдаанд төрүүлээд 1-3-аар ирж байгаа. Өнөөдөр хэдээр вэ? Өнөөдөр 5-аар орлоо. За тэгээд наадам ямар болж байна? Наадам сайхан эхэлж байна. Нар та сайхан эхэлж. Ямар нутгийн аль нутгийн яг төмрүүлдгийг яг манай унган манай хүргэн Хүрлбаатар гэдэг хүн идэр ус төрүүлжээд хүрээ азар хээр азарны төлөө. Бай Хөвсгөл аймгийн алдсан Нямбатрын бат эрдэнэ гэж байна. Сүхбаатарын Мөнгөн. Онгойсын сайн мэдэхгүй байна. Тэ. Хүнээр дамжиж Омн завхны зүүн бус төрүүлсэн. Тэ. Арангаан Захирт гурвалсан. Захир 2 одоо аймгийн жанртаа урдаад 2 одоо 3 дахь орж байна. 3 дахь орж байна. Тэ. Бямбаа тариалан сумын Бямбаа гэдэг юм байна.
Энэ тариалангийн унган хатуу. Тий. Өөрөө Бямба тариалан сум уу яач. Өмнө хэдхэн уралдаанд явсан? Одоо энэ 3-4 дахь оролж байна. 3 дахь оролж байна. Тий, 4 зурлж байна. За тэгээд нэг төрөвч нэг айрагцсан. Өчигдөр дараасаа зүрхэн хөдөлгөөний дотроос ичээрээ давуу хурдаараа гушин тусаа таашаалгууд гэнтэй. Наач түрүү магнаа нотар гуаргын бараг нөхрөөг. Осморны хэмнэнтэй. Аяа цэнгэрээ хэмжигтээ тунзаа хурдан хөдөлгөөртэй. Өндөө натан жигтэй хаан нахын жабаа нэргэндээ тунзавч. Агын насны түрүү магнаа. Өсгөө ангын дараажин сумын сироттын хэр. Аман үзүн өсгөө ангын гасцмын яар бацахны хар. Аргын гурам өсгөө ангын Жаргалант сумын бэмбагийн хоб. Аргын гурам өсгөө ангын гасцмын яар бацахны хоб. Аргын гап өсгөө ангын төмөрүүдэн сумын эрдэнэ хоб. За инхөө их жаргаланд идэр ус 2017 оролдааны ирээдүйн өмнө хурдан даганы оролдаанд түрүү жаргагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган дээг гардуулан өгж байгаа үзэгчтэй охин харж байна. За түрүү өмнө дурдсан Хөвсгөл аймгийн дараалан сумын Сэродын хурдан хайр даганы шаган дээг Хөвсгөл аймгийн жаргалан сумын аймгийн алдартай Жанжаагийн гомжиг одоо гардуулан өгснэг үзэгчтэй охин харлаа. За ам үзэн Хөвсгөл аймгийн галцсан яж Нямбатрын бацаахны хурдан хүрэн дааг хурдулсан бол Хөвсгөлийн дараалангийн Бямбагийн хайр даг айргийн урал дурдаж Хөвсгөл аймгийн галцсан яж Нямбатрын батэрдны хурдан болдог айргийн дөрөв дурдаж Хөвсгөл аймгийн төмөр удагсан яж Тэмчгийн халуунда айргийн дав тус урдлан ойсон эзэн онсон хөөгд наадамчин болноо байсаглаа. За энэ хүү эрдэнгэд наадмыг бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалан сумын Жаргалан дурд морин спорт уяачдын холбоо түүний дэргүүн шуурын тавгаа болон за засаг дараага 8 жингээд олон сайхан хүмүүсийн хүч хөдөлмөрөөр өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за хурдан даганы оролдоо өргөн дэлгэр ямар нэгэн бодлоомаргаангүй төвтэй журамтай сайхан зохион байгуулагдаж түрүү жаргагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган дээг гардуулан өглөө. За түрүү дагийг 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа юм байна. За Хөвсгөл аймгийн Жаргалан сумаас бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар 3 төрөн гарсан байдгийн зэрэгцээ гавьяа цогтон бол одоо 16 төрөн гарсан байдаг алтартан гавьяатнуудын өлгийн сайхан нутгаа өндөр гонгор метр гэлэнгүүгээд одоо олон сайхан одоо алтартан гавьяатнууд одоо энэ нутгаа төрөн гарсан байдаг. Энэ сайхан нутаг зохион байгуулагдаж буй их Жаргаланд идэр ус 2017 оролдааны хурдан даганы оролдоон түрүү жаргагдсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шаган дээг гардуулан өгч баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. За Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаас зохион байгуулагдж их Жаргаланд идэр ус 2017 оролдааны хурдан хэдэн насны мөрлийн оролдоон шанд шалгаар газар газараас уйларсан 40 хурдан үрээнүүд өнөөдрийн 2 сангад наадмын нэнгэрдор хурд чандсаа инхүү одоо шалгаар гарааны алтан шар сурахаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За эдэн дотор бол одоо өнөө жил одоо аймаг ус морон нутгад төдийгүй өнгөрсөн жил одоо олон төрөл яригдсан юм завтай хурдан үрээнүүд олон мордсон байгаа. За тодруулах юм бол одоо аймаг усын оролдоонд 3 төрөл 3 харигдаад байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалан сумын уяач мөнгө алдрын хурдан бороо 78 дугаартаа мордсон байлаа. Жаргалантаас өнөөдөр мэдэн дээгүүрхэн уралдах таамагтай өрөө бол одоо яахан аргагүй одоо мөнгө алдрын хурдан бороо байлаа. За мөнгө алдар гэдэг уяач бол одоо 4 үеийн удамтай ийм одоо залуухан уяач вэ. Авраг хайр мөрөө сумынхаа наадамд 11 удаа төрүүлсэн ийм одоо залуу байдаг. За мөн одоо Хөвсгөл аймгийн Жаргалан сумаас аймгийн алдарт уяач Жанжаагийн өмсрөнгийн хурдан бороо завхан аймгийн их ул сумын одоо Түмний хурдан мөртийн уралдаанд түрүү мөгнө дурдалчаа давхруугаар ус одоо мордож байлаа. За Жаргалантаас аргагүй одоо олон үрээ мордсон байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалан сум гэдэг бол одоо 2016 он завхан аймгийн их ул сумын бэрсэн гад наадмын 6-4-23 арийг нь одоо хүртсэн байдаг. За мөн одоо галцмын бэр наадмын 3-4-13 арийг нь одоо хүртсэн. Үнэхээр бас одоо эрдэм дэгс уяачид эрдэнэ хурдан урт хүлэгмөрөөрөө алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. За ингээд хурдан шүтлэнгүү төхөөрөмжөнд өмөр мөрсөн. За хорч илөө
Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалант мөрөн спорт баярын холбоо засаг даргын намын газартаагаа хамтран зохион байгуулж бай. Их Жаргалант идэр ус 2017 оруулааны хурдан шүтлэн насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За мөрд одоо дөнгөж ирэнгүү сайхан бараа үрээ одоо суул юм шиг гарч ирээд хөтөлж байгаагаа үзэгчтэй охин харж байна. За тун утахгүй манай зөвлөлийн дөрөнд ойрхоноос сайхан тусгаар нь үзэгчтэй охиндээ дотгон сайхан дуулгана. 78 номертой мөрдсөн сумынхаа нааданд авраг хэрмөр 11 дөрүүлгсэн мөнгө галтрын хурдан бороо одоо үзүүрийн хэдэн үрээний ардаар гараад ирсэн уршилж харагдлаа. Хөвсгөл аймгийн галт сумын мөрөн спорт баярын холбооны дөрвөн дондвын бүрэг дөржийн хурдан хар үрээ хол үрээ 22 гараад ирсэн уршилж харагдаж байна. За хол үрээ нь бол одоо тэр хийн дээр яваад тодногоо овцтой үхэтэй азраган хол үрээ хэдэн хоногийн өмнөөс одоо завхан аймгийн их уулсамд болсон аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяар гэсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил одоо Хөвсгөл аймгийн баярын гал нааданд аяар гэдэж байсан ийм одоо хурдан үрээ юм байгаа юм. За цэнхэр зээжнэтэй ахаад одоо сайхан халтар хээр үрээ бас одоо гараад ирсэн уршаалаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж алтан үеийн халтар гэдэг үрээ тэгс дугаартай мөрдсөн тархины тасарсан хэдэн үрээний ардаар гараад ирсэн уршилж харагдаж байна. Завхан аймгийн Тосон зэнгэл сумын яаж төмөр утын хол үрээ бас одоо энэ хэдэн үрээний хамгийн наадалд нь гараад ирсэн уршилж байна. За өнгөн дээр нь одоо Завхан аймгийн Тосон зэнгэл сумын өлзий утын мөр гэдэг үрээ гараад ирсэн бол ард тал дээр нь яваад том хар үрээ Хөвсгөл аймгийн галт сумын мөрөн спорт баярын холбооны дөрвөн дондвын бүрэг дөржийн хурдан хар үрээ байгаамаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн Дараадан сумын яаж инх тэгшийн мөнгө болтын бүжин бүр гэдэг үрээ одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалант сумын мөрөн уралдааны зам бол одоо вартаасаад ихтэй байдаг учраас тэр болгон зэрэгцээд одоо дагаж яахан одоо бэрхшээлтэй байна. За ингээд өнгөний үрээн дээр өнөөдөр одоо манай зөвлөлийн машин одоо хурж ирэхэд 02 дугаартай мөрдсөн сайхан хул үрээ гарч ирээ хөтөлжээ. Энэ бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын байж инкотын хурдан хул үрээ нутгийнхаа номон дээр зохион байгуулагдж аймгийн бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааныг өнгөлөө сайхан гараад ирсэн байгаа. Дэлгэцний гараад ирсэн одоо сайхан хар үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын мөрөн спорт баярын холбооны дөрвөн дондвын бүрэг дөржийн хурдан хар үрээ байгаа. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Завхан аймгийн Тосон зэнгэл сумын яаж өлзий утын хурдан бороо гараад ирсэн байна. Наадалт нь одоо бараа авцтай үхэтэй хар үрээ бол Завхан аймгийн Тосон зэнгэл сумын төмөр утын хурдан хол үрээ одоо орж ирсэн байгаа. За Завханы Тосон зэнгэлээс ирсэн 2 үрээ гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын дондвын бүрэг дөржийн хурдан хол урээ гараад ирсэн байгаа. Их уулын бүсийн уралдаанд аймгийн дөрөв дурталсан. Өнгөрсөн жил аймгийнхаа нааданд мөн одоо дөрөв дурталсан. Ахаад одоо бүрэг дөрөв тэргүүний хурдан хар үрээ нь одоо сая харагдаад өнгөрлөө. Цагаан нэмнэтээ сайхан хээр үрээ гараад ирсэн. Харан аймгийн Жаргалант сумын яаж гам зэргийн хурдан хээр үрээ байна. За мөн одоо нөгөө бүжин бүр гэдэг үрээ гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Дараадан сумын инх тэгшийн мөнгө болтын хурдан бүжин бүр гэдэг үрээ бол одоо ингээд өнгөн дээрээ сайхан гараад ирсэн юм шиг байна. За түрүүнд одоо хурдан хээр даг түрүү мөнгөөр дурлуулсан Хөвсгөл аймгийн Дараадан сумын аймгийн алдарт яаж балчин нэмийн нямсран уяаж бол одоо тэр бүжин бүр үрээний уяаж салхыг нь даруулдаг. Өнөө жил одоо харангай өндөр удааны үсгийн уралдаанд аяаргийн тав дурталчаа давхарыгаар оруулж байгаа ийм одоо хурдан үрээ юм байна лээ. За ингээд арын үрээнүүдийг одоо сайхан харуулж байгаа. За шар өмдөө үхэтэй сайхан хул үрээ одоо гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын шарав дуржийн хурдан хул халдсан үрээ гараад ирсэн байна. Лагны шарав дуржийн хурдан хул халдсан үрээ юм шиг байна та. За сайхан зэгэл халдсан үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын чоймбрэл живийн хурдан зэгэл халдсан үрээ бас одоо сая энэ хэдэн үрээний дунд тал гараад ирсэн. Одоо энэ хамгийн ард талд нь өршөлж харагдаж байна. За одоо өршөлт үзүүрийгээр өнөөдөр тун утга аруулнаа. Цэнхэр зээжнэтэй сайхан халтар үрээ сая одоо харагдаад өнгөрсөн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын алтан үеийн халтар гэдэг үрээ морь тэргэнгүүт мэдэн дээгнөр одоо гарч ирээд үлдэж байгаа харагдаж байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дараа галт сумын үеаж чоймбрэл живийн хурдан зэгэл халдсан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ногоон зэжнэтэй сайхан шарга үрээ бол одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын үеаж сумын живийн хурдан шарга үрээ байна. За нөгөө Завханы Тосон зэнгэлийн өлзий утын хурдан бороо үрээ ард тал дээр нь сайхан хээр үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн галт сумын нямдоржийн хурдан хээр үрээ харагдаад өнгөрлөө. За энэ хар үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын үеаж Батэрдний хурдан хар үрээ одоо гараад ирсэн тод улаан зэжнэтэй уршилж харагдаж байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа жижигхэн халтар хээр үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын үеаж нямдоржийн хурдан халтар үрээ гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн галт сумын үеаж нямдоржийн хурдан халтар үрээ гараад ирсэн байгаа. За мөн одоо Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хар үрээ гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын үеаж дондвын бүрэг дөржийн хурдан хар үрээ одоо тархин дурлж хөлж яхан саатаа 02 номертой мөрсөн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын үеаж инкотын хурдан хул үрээ бас одоо тархин заахан урлж яхан оошолоо. Инкотын хурдан хул үрээ байгаа юм. За сайхан борлог үрээ бас одоо дээгүүрхэн гараад ирсэн Хөвсгөл аймгийн галт сумын үеаж нямран жингийн борлог гэдэг үрээ Завханы их уулын бүсийн уралдаанд хүүхдүүд үрүүлсэн тэр борлог үрээ одоо мөн шиг байна. Дунд талд нь Хөвсгөл аймгийн Жаргалант сумын аймгийн алдарт үеаж жанжаагийн өмсрөнгийн хурдан бүр үрээ гараад ирсэн байна. Их уулын бүсийн уралдаанд түрүү мөнгөөр дурлуулсан байгаа. За Харан аймгийн Жаргалант сумын гам зэргийн хурдан хэрвээ сая одоо харагдаад өнгөрсөн бол 109 номертой мөрсөн сайхан хар уруу гараад ирсэн Хөвсгөл аймгийн Дараадан сумын яаж инх тэгшийн мөнгө болтын хурдан бүжин мөр гэдэг үрээ. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Дараадан сумын аймгийн алдарт яаж балчин нэмийн нэмсрэнгээ өөрийнх нь одоо унаган авдаг байгаа. Харанга өндөр улааны үсийн уралдаанд аяаргийн дав дурлачаа давхар уягаар зурлаж байгаа. За балчин нэмийн нэмсрэн гэдэг үеж бол одоо магнай хол урайгаа бас одоо 2 минуттай олон дөрүүлгэж харагдуулсан. За мөн одоо 2015 онд одоо сайхан халдсан даг одоо аймагтаа дөрүүлгээд
аймгийнхаа шигшин хурдмөрдийн уралдаанд дөрүүлгээд ер нь одоо том жижиг наадмаг 15-6 хайрагд дөрүүлгсэн ийм одоо сайн уяаш та. Арын хэдэн үрээний өнгөн дээр Харан аймгийн жаргалан сумын яаш ган зэргийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байгаа. За энэ нөгөө Хөвсгөл аймгийн галт сумын Нямдөрчийн хурдан хээр үрээ хойгоноос гарч ирээ өдөр хэдэн үрээний араас нилээн гэрчтэй хэн урчилаа. Ноор 2 номертой мөрцөн Хөвсгөл аймгийн жаргалан сумын уяаш инк готын хурдан хул үрээ бол одоо нилээхэн заалсан байгаа харагдаж байна. За Хөвсгөл аймгийн жаргалан сум бол одоо энэ хөрс зэрэгэлдээ орших Хөвсгөл аймгийнхаа галт одоо Жаргалан сумд за мөн одоо Завхан аймгийн тосон зэнгэл их бол одоо энэ сэргэлдээ сумдуудаараа бол одоо аргагүй сүүлийн үед одоохон сайхан наадж байгаа. Сүүлийн одоо 3 жил гэхэд одоо аймаг үсгийн уралдаанаас сум дойрсон уралдаануудаас одоо Жаргалан сумын уяачид 33 төрөө 83 хайрыг одоо хүртсэн ийм одоо амжилттай байгаа. За түрүүнд одоо үзэгч та бүхэнд бол 2016 онд одоо Завхан аймгийн их сумын одоо баяр сэнгэл наадмын 6 төрөө 23 хайрыг нь одоо энэ Хөвсгөл аймгийн Жаргалан сумын уяачид одоо хүртсэн. Галтын наадмын 3 төрөө 13 хайрыг нь одоо хүртсэн ийм одоо амжилттай байгаа. Нутаг бол яахан аргагүй Хөвсгөл аймгийн Жаргалан сум аа. За цаадлаар нь одоо сайхан хүрэн зэрлэрээс одоо нилээн ирчтэйхэн орж ирлээ. Завхан аймгийн их сумын уяач Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ одоо орж ирсэн уршилдаа. Эвтэнгэр компани тэгэхээр Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ одоо их уулын бүсийн уралдаан хамаг хүзүүнд ордосон Скватер аймгийн халдсан сумын Батчиргалын Жулуун батын хоногн хурдан зэрлэрээ нилээн хогноос гарч ирсэн одоо уршилж байгаа харагдлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хээр үрээ бол одоо Нямдөрчийн хурдан хээр үрээ байгаа юм. За нөгөө Хөвсгөл аймгийн галт сумын яаж Нямринчингийн хурдан алаг үрээ одоо энэ уршилаад байгаа. Энэ цэнхэр өцтэй өгөхөдөө зэрлэрээ бол одоо Завхан аймгийн их сумын яаж Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ сая одоо харагдаад өнгөрлөө. За Завханы их уулын бүсийн уралдаан түрүү мөнөд ордосон Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн галт яаж Жанжаагийн гомсрынгийн хурдан бор үрээ одоо энэ гараад ирсэн уршилж байгаа. За Жанжаагийн гомсрын гэдэг үеч бол одоо 2014 оны засгийн газрын холбооны бүсийн уралдаан Сүхбаатар аймгийн онгон сумын өгшөлтэй хурдан алтар хязгаарлангаан бол одоо хайрэгдвэл засгийн газрын бүсийн уралдаанаас Жаргалантуудынхаа нэрийг одоо анх түрүүм гаргасан ийм одоо уяач байгаа. За мөн одоо Жаргалан дурд мөрний спорт уяачны холбооны дөрвөн шугрын тавгаа бол одоо аймгийнхан барьсан гэд наадам сумаасан бол одоо анх мөр харагдуулсан ийм одоо уяач хүн байдаг. Хязгаарлан мөрмөрөө одоо харагдуулсан байдаг. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаас зохион байгуулагдж Игчрэглэн Идэр ус 2017 оролдааны хурдан шүтэн насны мөрд барайнд орж ирэхэд Хөвсгөл аймгийн галт сумын мөрний спорт уяачны холбооны дөрвөн домдмөн мөрөв дөржийн хурдан хуулаараа түрүү мөгнөд хурдаж Түмний ихийн алтан жолоо өргөлж байгаа торгон мөчийг үзэгч таахын гарч байна. Тааган насандаа ангийнхаа нааданд харагдаад өнөө жил их уулын бүсийн уралдаанд харагдсан бол давхар ягаар Идрийн бүсийн уралдааны ихөө түрүү мөгнөд хурдалдаа Хөвсгөл аймгийн Жаргалан сумын яаж ингэдэг шимэг голтын хурдан бүжин мөр гэдэг үрээ аранга өндөр улааны өсөд харагдаад ангийнхаа бүсийн уралдааны ихөө аман үзүүнд хурдалдаа Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт Жанжаагийн гомсрынгийн хурдан бор үрээ Завханы их уулын бүсийн уралдаанд түрүү мөгнөд хурдалсан бол өнөөдөр энэ их Жаргаланд Идэр ус 2017 уралдаанд аймгийн уралд хурдалдаа. За аймгийн дөрөв хойгоноос гарч ирж одоо ширүүхэн өртөө өршлээд байсан 124 номертой мөрцөг Хөвсгөл аймгийн галт сумын яаж Нямдөрчийн хурдан хээр үрээ одоо хурдаллаа. За хээр үрээ ер нь одоо морины олон газрын хоолой хүн яваач ийм одоо үрээ байгаа харагдаж байна. За их уулын бүсийн уралдаанд хамаг үзүүнд ордосон Скватер аймгийн халдсан сумын Батчиргалын Жулуун батын хоногн одоо Завхан аймгийн их сумын Батнасангийн зэрэндэрчийн хурдан хүрэн үрээ аймгийн давд урдаллаа. 6-аад энэ Чоймбрил живийн хурдан зэгэл халдсан үрээ ордосон бол Хөвсгөл аймгийн Жаргалан сумын Сумьяг живийн одоо хурдан шарга үрээ 7-д урдаллаа. Галтын Ирэнчингийн хурдан алаг үрээ нэлээд дээгүүрхэн урдаллаа. Галт сумын Нагаягийн хурдан алаг үрээ Батхуугийн хурдан хээр үрээ хоёр одоо сая холбоотойгоор авчих шиг боллоо. За ингээд арын үрээнүүд одоо ирчтэйхэн байгаа. Жаргалан сумын мөрөн уралдааны зам бол одоо мордын намрыг арахгүй шалгаж байна. Арангаан одоо ганц зэргийн хурдан хээр үрээ. За Домдмын мөрөвдөрчийн хурдан хээр үрээ бас одоо хар үрээ нэлээд дээгүүрхэн орлоо. 02 номертой болсон Жаргалан сумын инк готын хул үрээ сая орлоо. Инк төгши мөнгө болд гэдэг. Манай найзаа одоо миний унгаад байгаамаа. Хөвсгөл аймгийн Тариалан сум. Тий. Өндөр улааны сая аймгийн бүс 6 5-аар орсон. Тий. Энэ жил 4-р давхар уу явж байна одоо. Тий. Дөрвөлөнд нь л орлоо. Тий харагдлаа. Миний унгаад байгаамаа. Жаргалын гомбоч гэдэг юм байна да аймгийн алдартай яаж. Тий. Мор 3-аар давхлаа. Энэ жил хэд юу яа? Энэ жил 2-3 дахь явж байна да. Тий. Их уулд очиж их уулын зөөмөст төрүүлсэн. Тий, тэгэл энд 3 дахь явж байна да. Энд тэгэхээр нэг наадмдаа нэг төрүүлсэн. Тэгээ 2 дахь 3 дахь ягаар явж байна. Завхан аймгийн их сум. Батсан зэрэнд болж зэрэнд орж. Хэтэр аймгийн 5. Тий. Ямар таарсан. Энэ битүүр энэ сая Завхны зөөмөст амаа үз. Зөөмөс 2 дахь. Тий, 2 дахь давхар. 2 дахь. Тий. Сүхбаатарын халдсан. Сүхбаатар ямар нэг. Батчиргалын Жулуун бат гэдэг. Залуугаас авсан. За Хөвсгөл аймгийн галт сум Баасан дэрч юм байна. Энэ миний ах бүрөвдөрж юм гато. Сая их уулын бүсэд 4-өр төгсөд Уржил аймгийн баяртаа 4-өр төгсөд хааханд. Тийм амжилт үзсэн сатана.
аймгийн алтан баталсан дугаард байгаа Отон мөрчэн улаан бичиг тараасаа жүрсэн хөдөг мөрчэн дотроос Учараад уртаараа уушан тусаатай шалангуйтай Тэмээн дөрөв магнаа утаагүй аргын мараас боцраагүй Осморны ханамандай аяар цэнгэнээр хэмжигтэй вақтунсаа хэмуртан хөдөг мөртөө Хүндээ наатам читээ ханамын алтан жагаалын мэргэндээ цацандах Төтнөсний дөрөв магнаа Хөвсгөл аймгийн сумын гоёч хөрөөрчөн хол аман үзүү Хөвсгөл аймгийн бомбор удалсан Монтын бар Аргийн бүр Хөвсгөл аймгийн жаргалан сумын гоёч комсоргийн бар Аргийн дөр Хөвсгөл аймгийн жаргалан сумын гоёч Нэмэндэрчи хэ Ахтинэмдэрчи хэ Аргийн дав Хөвсгөл аймгийн гасцын хөрөөрчөн хөрөм Илээс хурдан өдрүүдийн хэмжээсүүд ханган зэмдахынтай хөрөндөө хөвгөтэй дүүрээ хөртөө дүүрэн хармынтай Сандэрүүн саяалаган сэнгээ мөсөргөмөсөн Сайхан зэгэсэдвэсэн Агаанар насэртэхгүй харин мөсөн артахгүй артгшин дүүрээ Онгийн дүүрээ таасротэр мөсөн Заинхо Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаа зохион байгуулагдж буй Их Жаргалант идэр ус 2017 оролдааны хурдан шүтэн усны мөртийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлбөлийн алдар цолыг дуудаж шаган дээг гардуулан өгж байна. За түрүү мөнөд урдсан Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Донны мөрөв дөрчийн хурдан хуулуурайны байшагийн дээг Хөвсгөл аймгийн Жаргалан сумын цэцэг дарга 8 гардуулан өгж баярлалаа. За ам үзүүнд Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдарт уяаж Балчин нэмийн нэм сүрэнгийн уйж хурдлуулсан Тариалан сумын инх тэгшийн мөнх болтын хурдан бүжин буруура хурдуулсан бол Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт уяаж Жанжаагийн гом сүрэнгийн хурдан буруура Айргийн ураг дурдаллаа. Хөвсгөл аймгийн галт сумын уяаж нэм дөрчийн хурдан хайруура Айргийн дөрөв дурдалж Завхан аймгийн их уул сумын Эвтэнгэр компани захирал Батнасангийн зэрэг бэлтгэлийн хурдан хүрэн үрээг за түүний дөрсөн ах Батнасангийн цэрэн дөрж уйж хурдлуулан Айргийн давд одоо тус урдлуулж уйсан эзэн онсон хүүхэд наадамчин олдоо баясгалаа. За Жаргаланчууд одоо нутгийнхаа давандаар зохион байгуулагч байна. Аймгийн бүсийн уралдаандаа аймгийн алдарт уяаж Жанжаагийн гомсрынгийн хурдан бор үрэн одоо Айргийн 3 дурдал ямарчсан одоо шүтэн насны мөртийн уралдаанаас Айрг амслаа. Орон нутгатаа бол одоо олон дөрүүлж харагдсан олон медальтай заахан хурдан бороо Завхан аймгийн их уул сумын зохион байгуулагдсан Завханы зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд түрүү мөнгөнд ордолсон бол өнөө жил инхөө одоо нутгатаа зохион байгуулагдж Их Жаргалант идэр усны уралдаандаа Айргийн ураг дурдаж нутгийн нүмнээ баясгалаа. Түмний энтертаймент үзүүлж байна. Хөвсгөл аймгийн Жаргалан сумын алдарт шугарын төвгөө дөрвөнтэй Жаргалан дурдмарын спорт яшин холбооноос сумын хансаг даргын хамгийн алдартай хамтран зохион байгуулж Их Жаргалант идэр ус 2017 оролдааны хурдан хязгаарлан насны мөртийн уралдаанд шандал шалгахаар газраас углагсан цэврийн хурдан шандал түмний код гарааны зурхаар өдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ уралдаанд бол өнөө жил одоо инхүү дөрвөн аймгийн 10 гаруй сумдаас одоо эрдэм төгс уяачид эрдэм дурдан ус бүлэг мөртөө өрөлцөн ирсэн үнгээр ус одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За хэдэн хоногийн өмнө Завхан аймгийн их уул сумын зохион байгуулагдсан одоо бүсийн уралдаанд хүрүүлж харагдсан үрээнүүдээс эхлүүлээд за баг 2 насндаа бас одоо аймаг сум орон нутгад тогтмол дөрүүлж харагдсан юм олон захтай хурдан хөлгүүд одоо өрөлцөн ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалан сумаас одоо 2015 онд засгийн улсын бүсийн уралдаанд аймгийн алдарт уяаж улсын авраг малчин Жанжаагийн сүрэнгийн уралдаан халтар үрээ бол одоо эйрэгдэж байсан одоо дүнхтэй байдаг. Тэр бол одоо засгийн улсын бүсийн уралдаанаас Жаргаланчууд үлдсэн одоо анхны одоо айраг нь байлаа. За мөн одоо аймгийн наадмаас шугын дугаа бол одоо хурдан хүрэн үрээгээ бас одоо хязгаарлан насанд айрагдуулж аймгийн наадмаас одоо нутгаас анх одоо
хайрыг амсаж байсан ийм одоо дүүхтэй байдаг юм байна да. За ингээд бүх хязгаарлангууд төхөөрөмжөндөө бүрэн сайхан үргэлжлэн жаргал нурд мөрөн спорт уяжны холбоо өнөөжийн төхөөрөмжтэй бас одоо болсон байгаа. Өөрийн гэсэн тугтай болсон. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд чанд шалгаар газраас урдсан 50 гарын хурдан шандас төмөн эхүүд ийхүү гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За энэ хамгийн наадаар нь бараа авцтай хүүхэдтэй сайхан буур дүрээ одоо гараад ирсэн 81 номертэй марцсан Хөвсгөл аймгийн жаргал цэцэн яаж хүр потын хурдан буур дүрээ одоо гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд морд одоо дөнгөж иргэсэн бөөн дүүхэн одоо уршилж байгаа. За энэ бол одоо ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны нэг дундхан бөөрөн дээр яваад Хөвсгөл аймгийн жаргал цэцэн яаж хүр потын хурдан буур дүрээ сая одоо харагдаад өнгөрсөн бол шар авцтай хүүхэдтэй хэрүүрээ тэг 6 номертэй марцсан завхан аймгийн их усум яаж төвшин жаргалын хурдан буур дүрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Тэр дундад одоо улаан зайчнаатай ахаад одоо сайхан буур цоохроо одоо гараад ирсэн. Тэр бол Хөвсгөл аймгийн галцсан юу Чулуунбаатарын хурдан буур дүрээ гарч ирсэн уршилдаа. За энэ хамгийн наадаар нь тэг 2 номертэй марцсан сайхан хул дүрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан цэцэн юу инкотын хурдан хул дүрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь цэнхэр зоон нэмнэтэй сайхан хүрэн буур дүрээ гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн унган адуу Хөвсгөл аймгийн жаргалан цэцэн мөнгөтрийн хурдан хүрэн буур дүрээ гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Тод улаан зэжнэтэй шар авцтай хүүхэдтэй хүрэн халдсан үрээ бас одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн уршилдаа. Завхан аймгийн тосон зөнгөсөн дөржуулын хурдан хүрэн халдсан үрээ байна. За Аран аймгийн дээр цумын яаж Батуултын алдаг гэдэг үрээ ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр гарч ирсэн байна. За энэ хэдэн үрээний хамгийн наадалд нь одоо сайхан хонгор үрээнийг одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээ бартаа саад нэлээд ихтэйхэн учраас одоо манай зөвлөж үзүүрийнхээ мөрдүүдийг одоо тун удахгүй үзэгч таахындаа сайхан харуулах байх. Хөвсгөл аймгийн жаргалан цэцэн мөрөн уралдааны зам гэдэг бол одоо зурглаач жолооч ирийн ур чадварыг ихээхэн шалгарсан юм одоо давилантай одоо нутаг байна. За сая одоо саарал өрөө Хөвсгөл аймгийн галцсан сайн хүүгийн одоо хурдан саарал өрөө бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд Өршлээд одоо үзүүрийнхээ мөрдүүдийг сайхан харуулна. Ногоон нүдтэй хүүхэдтэй сайхан хонгор үрээ бас одоо гараад ирсэн уршилтаа энэ Хөвсгөл аймгийн төмөр болгосон юм. Баттулгын сартай хонгор үрээ одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөндөө сайхан шарга үрээнийг одоо гараад ирсэн Хөвсгөл аймгийн шинэ өдөр сум яаж найдан дөржин шарга гэдэг үрээ гарч ирсэн уршилжээ. За ингээд өнөө жил одоо их уулийн мөсийн уралдааны хөтөлсөөр угаад одоо айрагдаж ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан сум яаж Дамдрбаатарын хэр халдсан гэдэг үрээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн бол аймгийн алдарт яаж улсын авраг малчин жанжаагийн өмсрөнгийн хурдан үрээ одоо цаад алтан жаргалангийн 2 үрээ ингээ хязгаарлан насны мөрдийн уралдааныг нэлээд сэрэгдэн сайхан гарч ирэх хөтөлсөн байгаа харагдаж байна. За ингээ сумынхаа ордор одоо ингээ хэлэстэй хоолой гаталдаг өгсдөг урууддаг мордийн дамрыг бол одоо аргагүй шалгаж байгаа. Хөвсгөл аймгийн галцсан Чулуунбаатарын хурдан буур дүрээ хайргийн уралдаар өршөлсөн бол Завхан аймгийн тосон зөнгөлсөн яаж дөрж уулын хурдан хүрэн халдсан үрээ энэ бол одоо дорнод өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Завхан аймгийн тосон зөнгөлсөн яаж дөрж уулын хурдан хүрэн халдсан үрээ өнөөдрийг үйдсэн гэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны айргийн дөрвдөр гараад ирсэн уршилж байгаа. За айргийн давдар одоо түрүүн шүтлэн насны мөрдийн уралдаанд хул үрээ бас одоо сайхан хөтөлж уралдаад ирсэн Хөвсгөл аймгийн жаргалан сумын инкотын хурдан хул үрээ гараад ирсэн сумын наадманд 2 төрүүлсэн үрээ юм байна. За Хөвсгөл аймгийн төмөр удаг сумын Баттулгын хурдан сартай хонгор үрээ түүний ардалтаар гарч ирсэн бол энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр их уулийн мөсийн уралдаанд түрүү мөнөд урдсан Хөвсгөл аймгийн галц сумын яаж Амарснагийн хурдан хүрэн халдсан үрээ гарч ирсэн уршилдаа. Завхан аймгийн тосон зөнгөл сумын Сономын гүншрийн унаган адуу байгаа. За энэ хэдэн үрээнийх нь хамгийн ардалд нь одоо сайхан хээр үрээ гараад ирсэн Завхан аймгийн их уул сумын яаж төвшин жаргалын хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байна. За мөн одоо Хөвсгөл аймгийн дараадан сумын яаж Батөргөлийн Толин нэвтэр гэдэг үрээ бас одоо гараад ирсэн уршиллаа. Энэ 3 үрээний дунд талд битүү зэнкэр нэмнэтэй сайхан хүрэн үрээ одоо уршилж байгаа үзэгч та харсан энэ Хөвсгөл аймгийн дараадан сумын яаж өлзийн өрийн мөрөг өчрийн хурдан хүрэн үрээ байна. За энэ бол одоо ингээ Хөвсгөл аймгийн дараадан сумын Дондын зөгөө гэдэг хүний унаган адуу юм байгаа юм. За 02 номертой марцсан жаргалан сумын яаж инкотын хурдан хул үрээ ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо гарч ирсэн уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо Монголын хамгийн өндөр хүн болгохоор өндөр өнгөрийн хөлгийн сайхан нутаг байгаа. Мөн одоо 150 м өндөр исаан дээрээс далавчтай одоо ниссэн анхны монгол хүн бол одоо энэ Хөвсгөл аймгийн жаргалан сумын гэлэнгүү гэдэг хүн байсан гэдгийг үзэгч та бүхэн бас одоо дуулсан байхаа. Үнэхээр одоо Хөвсгөл аймгийн жаргалан сум гэдэг бол одоо ариун мэлэг түүхийн хөлгийн сайхан нутаг байгаа. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны дундхан бөөрөн дээр яваад урээнүүдийг сайхан харуулж байгаа. Энэ 2 үрээний цаад алт нь бол одоо Завхан аймгийн их уусам яаж төвшин жаргалын хурдан хээр үрээ гараад ирсэн байгаа. Энэ Аран аймгийн дараа цумын Баттулгын хурдан хүрэн алдаг үрээ нутгийн унаган адуу юм байна да. За бүрэн өчрийн хурдан хүрэн үрээ одоо сая ярагдаад өнгөрч байгаа шиг байна. Тэр цаад алт нь одоо сайхан хүрэн зоохор үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн галцсан яаж Чулуунбаатарын хүрэн зоохор үрээ гарч ирсэн уршилж байна. Хөвсгөл аймгийн галцсамаас одоо 2 Чулуунбаатар одоо мордуулсан байгаа. Буур үрээ одоо нэг Б Чулуунбаатар гэдэг хүн одоо буур зоохор үрээ мордуулсан. Хүрэн зоохор үрээ одоо Г Чулуунбаатар гэж бүртгүүлсэн байсан байгаа. 2 ч одоо амьдаа яаж 2 буур үрээ одоо мордуулж ирсэн. За хээр үрээ цагаан усан намахтай хээр үрээ одоо энэ их уулийн мөсийн уралдаанд одоо нэлээд дээгүүрхэн уралдаад байсан санагдаж байна. За урьдчилаад одоо Завхан аймгийн тосон зөнгөл сумын яаж дөрж уулын хурдан хүрэн алдсан үрээ хамгийн ардалтанд гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн нөмөр удаг сумын яаж Баттулгын сартай хонгор үрээ гарч ирсэн Сүхбаатар аймгийн алдсан сумын Даваа сүрэнгийн унаган адуу
өнөө жил одоо нутагтаа 2 уралдаж 2 төрүүлжээд байгаа ийм одоо хурдан үрээ юм байна да. За доржуулын халдсан үрээ тархинд одоо уралдаж байгаа жаахан хөл саагмаар өнгөтэй болж байна. За энэ хоёр үрээний ард талд нь одоо инкотын хурдан хул үрээ ганаадаас сумын нааданд 2 төрүүлсэн үрээ байгаа. За энэ буурал үрээ бол одоо Хөвсгөл аймгийн галзуу үе Чулуунбаатарын хурдан буурал үрээ гарч ирсэн бол за хурдан халтрамраа хотхойдын шиг нааданд хязгаарлан насанд нь одоо харигдуулаад тэр жил хойдон жил аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд харигдуулж байсан Жанжаагийн өмсрөн алдартай хурдан хонгор үзүүр дөхөн уралдаж байгаа үзүүрийнхэн дөрвөн үрээнээс үлдлээ. Энэ дөрвөн үрэний хамгийн алдартай зэггэр оцтой хөхөдтэй хонгор алзан үрээ гараад ирсэн. За хүн аймгийн тосон зөнгөсөн юм. Нямдурчин хонгор алзан үрээ байна. За өнөө жил одоо аранга өндөр улааны үсийн уралдаанд төрүүлээд за даагамдан бол одоо завхны тэлэмний үсийн уралдаанд мөн одоо төрүүлж ирсэн. Сүхбаатар аймгийн баруун урт сумын Эрдэнэ зүхийн унаган адуу байгаа. Мөн одоо Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай байж Балчин нэмийн нэмсрэнгийн хурдан халдсан үрээ одоо айргийн уралдаар гараад ирсэн байна. Дандрбаатарын хурдан хэр халдсан үрээ ам үзүүн дээр өнгөн дээр бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын Амар санаагийн хурдан хөрөнгө алцсан үрээ гарч ирсэн. Их уулын бүсийн уралдаанд дөрүүлсэн. За Дандрбаатарын халдсан үрээ бас одоо тэр их уулын бүсийн уралдаанд харагдсан. За ингээд аргагүй бас одоо дохтой хурдан үрээнүүд өнөөдрийн нааданд үзүүр дүүхэн сайхан гарч ирээд одоо оролдож байна. Хөвсгөл аймгийн галт сумын Чулуунбаатарын хурдан буурдураа тасарсан 5-6 үрээний ардаар гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж инкотын хурдан хуул үрээ. За энэ нөгөө Завхан аймгийн их уулын сумын яаж Төвшин Жаргалын хурдан хэр үрээ гарч ирсэн бол Завхан аймгийн тусан зөнгөө сумын Доржуулын хурдан хөрөнгө алцсан үрээ цаа талд нь энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын яаж Өлзийн өрийн мөрөө өчрийн хурдан хүрэн үрээ өнөөдрийн нааданд нэлээ өгнөөс гарч ирээд 13 мөлийн давхан орж ирсэн уршилаа. Тэр битүүн нэмнэтээ одоо 4 жил усаад тухайн сайхан хүрэн үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Тариалан сумын хүрэн өчрийн хурдан хүрэн үрээ юм байгаа юм. За сумын нааданд 2 удаа харигдчихад байгаа. Энэ хурдан хул үрээ 2 ч удаа дөрүүлсэн инкотын хурдан хул үрээ юм байгаа юм. Өөрхөн аймгийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ гэсэн байхаа. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалан сумын мөрөн спорт уяжлын холбоо засаг даргын хамгийн газартаагаа хамтран зохион байгуулж их Жаргаланд идэр ус 2017 уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаа газрын талыг нэгэн дөнгөрсөн байгаа. Чулуунбаатарын хурдан буурдраа гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн Жаргалан сумын аймгийн алдартай яаж улсын авраг малчин Жанжаагийн өмсрөнгийн хурдан хонгор одоо тэр хамгийн заадалт нь байна. За хурдан алтрмороор бол одоо олон дүмэн данигдсан. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд алтрмороор дөрүүлсэн. За Дандрбаатарын хэр алзан мөрөө жаахан одоо хөл сарах шиг боллоо. Энд дэлгэсний харагдаад өнгөрч байгаа хонгор бол одоо Хөвсгөл аймгийн төмөр улсын сумын Баттулгын сартай хонгор Сүхбаатар аймгийн халдсан сумын Даваа сүрэнгийн унаган адуу юм байгаа юм. За энэ халдсан үрээ бол одоо тэр Балчин нэмийн ням сүрэнгийн хурдан халдсан үрээ дааган насандаа даамайхан хурдан байсан одоо 15 онд аймагтаа дөрүүлээ аймгийнхаа шигшмэл дөрүүлээд за ер нь одоо дааган насандаа нэг 15 алтан медаль зүсгэн ийм одоо хурдан адуу баха. За энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн галт сумын Амар санаагийн хурдан хөрөнгө алцсан үрээ гарч ирсэн. Завхан аймгийн энэ Хөвсгөл аймгийн тосон зөнгөө сумын Сонмын үншрийн унаган адуу ингээд Хөвсгөл аймгийн галт сумын Амар санаагийн хурдан хөрөнгө алцсан үрээ өнөөдрийг хоёр зингээл наадам түрүү мөрөд дурдсан бол Завхан аймгийн тосон зөнгөө сумын Нямдорчийн хонгор халдсан үрээ ам хөзөн дурдалаа. Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай Балчин нэмийн одоо ням сүрэн өөж хурдлоо жинхүү одоо ам хөзөн дурдалаа. Сүхбаатар аймгийн баруун урт сумын Эрдэнэ зүхийн унаган адуу. За айргийн ураг Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай Балчин нэмийн ням сүрэнгийн хурдан хүрэн халдсан үрээ одоо хурдалаа. Дорн аймгийн Нэргүүбаатар гэдэг хүний унаган адуу. За аймаг сум орнуудаас бол одоо айр гэдрүү алдаж үзээг байгаа. За бараг одоо 30-аад айрыг төрүүлсэн баха. Ингээ Балчин нэмийн ням сүрэн гэдэг байж энэ Жаргалангийн бүсийн уралдаанд баг 3 насны 5 адуутай ирээд 1-4 айрыг өртөж одоо дөмөг сайхан наадлаа. Дааг дөрүүлсэн нэгэн найрагдсан шүтлэн үрээ ам үзүүлсэн хязгаарлан үрээ одоо ингээ ам үзүүгээрвар за айргийн дөрөв Хөвсгөл аймгийн Тариалан сумын пүрэв өчрийн хурдан хөрөнгөрөө айргийн дав Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын Баттулгын сартай хонгороо орлоо. Хонгороо яг одоо дөрөв дээр орж ирээ ханараад одоо ард нь пүрэв өчрийн хөрөнгөрөө одоо ингээ арай дөрөвд орчлоо. За Завхан аймгийн тосон зөнгөл сумын яаж Дорж болын хурдан халдсан үрээ одоо 6-д орж ирж харагдаж байна. Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын дэмчгийн хэр үрээ одоо их хойноос дууллаа да 7-д урдаллаа. Хөвсгөл аймгийн галт сумын Чулуунбаатарын хурдан цоохор үрээ урдаллаа. Жаргалан сумын Дандрбаатарын хурдан хэр алзан үрээ их уулын бүсийн уралдаанд харагдсан өнөөдөр айргийн арханаар урдаллаа. Их уул сумын яаж Батталсангийн зарим дөрчийн хурдан буурлураа орж ирж байна. За Аран аймгийн дараа сумын яаж Баттултын хурдан алаг үрээ бас одоо 11-д орж ирж гिचэг байна. За Хөвсгөл аймгийн одоо Жанжаагийн өмсрөнгийн хурдан хонгор үрээ. За Завхан аймгийн их уул сумын Төвшин Жаргалын хурдан хайр үрээ. Энэ нөгөө инкотын хурдан хул үрээ. Тархин дурлалаар аваад одоо 10 мөлийн гаргаад ороо явчих шиг боллоо одоо. За ингээд инхо хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За би Хөвсгөл аймгийн галт сумын амарснаа гэдэг юм байна. Энэ жил одоо 2 дахь орлоо. Тэр их уул төрүүлсэн. Их уулсын хурд төрүүлээд энэ 2 дахь уралдаанда Жаргал сумандаа төрүүлээд. Тэгэхээр огшил одоо уг нь мөрөнгийн аймгийн алдартай гүншруугаан одоо ихтэл нь тий. Энэ огшил нь Сүхбаатарын халдсан Даваа сүрэн гэдэг үний унгаад байгаа юм аа. Тэгээд энэ одоо энэ хаврын 4 дахь уралдаан 2 төрүүлж нэг энэ тэнд нутагтаа бооцоод уралдаад 2 төрүүлээд энэ дээрэл давхар байгаараа харагдаж байна.
Даваасрын гэдэг Сүхбаатарын халдсан сум байна. За Даваасрын ахта баярлалаа гэж хэлээ. 5 дахь хэрэг авлаа. 5 өнөөдөр үү? Тийм. 3 наснд 5 хэрэг. Тийм. 3 өрөө хариг. Энэ ямар хөшгөөд вэ? Энэ Доронтын Нэргүүбаатар гэдэг хүн унгаад байгаа маа. Ямар сум? Доронтын төвөөс. Урд амжилт. Урд амжилт бол одоо тэгэл аймагтаа ямарчсан нэг. Энэ жил ирсэн юм уу? Тэгсэн энэ даагандаа ирсэн. Тэгээд уяагүй жаад. Үгүй. Даагандаа аймгийн баяраар төрүүлээд, эдрийн бүс төрүүлээд, шигшмэл даагандаа бас төрүүлээд. Тий. Ямарчсан нэг 4 төрөө нэг 3. Нэг. Тий. Аймгийн настай 3 төрөөс. Тий, 3 төрүүлээд ямарчсан 3 төрөө харагдсан юм аа. Сумын бол дурдаад хэрэггүйс. Ингээд болоод би бага насны 5 адуутай ирсэн. 5 удаа хэрэглээ ингээд. 5 удаа хэрэг. Тий, энэ миний банди нэр дээр явдیں۔ Сэр бод гэдэг. За баярлалаа ингээд. Хөвсгөлийн дараалал. Бүрөчр. Өлжөөрийн бүрөчр. Ямар амжилт гаргасан бэ? Энэ сумынхаа баярт ороод 10 гаргаад битүү үрээтэй. Давхар тий даан уяагаар ирсэн. Унаг. Тий. Хөвсгөлийн дараалын дондвийн цагаа гэдэг үний унгаад. Нодлон шүдлүүрээ аваад битүү. Энэ жил ингээд даан уяагаар л ирж байгаа юм. За би Хөвсгөл аймгийн Тосон цэнгэл сумын аач залуу яш нямдарж гэдэг юм байна. Миний хонгорол зүрэ тариалан суманд аймгийн алдарт яш нямсар ах таар маань өнөө хавар уягдж байгаа. Сая өндөр улааны бүсэд аранга өндөр улааны бүсэд төрүүлчихээд ирсэн. Тэгээ өнөөдөр давхар уяагаар мөн зүтлээ. Даагандаа завхны хэлбэнд төрүүлж ирсэн бүсэд. Тий, төвний хэлбэн бүсэд төрүүлж ирсэн. Аймгийн чанартай бүсийн уралдаанд 2-4 нэг амуу зоовж байна өнөөдөр гэт. Сүхбаатар аймгийн баруун урт сумын Эрдэнэс өөх гэж миний хураах бай. Хураах маань унгаад байгаа. Би унаг багт навж ирсэн хасаа. Арга бах гурдаад удаа. Хотын мөртийн урдaan төсөв тараас ирсэн хүлэг мөртийн матраас учраа таа уртаа сонгосоо таашаа гомгооттой. Наснасан дөрөвдөрөв наастаагийн барайг насраг. Ахмарны мандай. Аяа тигрээ хүстэй багтсан уртан хүлэг мөртөө. Өндөө матан зэтэй хаан наасан жагааг мөргөндөө зэвбэ. Тэцааднаас дөрөв мөрөд Osman'ın baksınıya tamur sahne hırın baksın. Amın baksın. Sahanın basın zıngı sanıya. Nemberçin ambır. Argın vurup Osman'ın tarafı. Terapin sanıya nemberçin hırın. Argın vurup Osman'ın terapin sanıya baksaksın ambır. Argın da Osman'ın tamur bulduk sanıya baksa bırın saksa. Ene sahın hortun uzgudege sinjatındı. Ondan dakılda harınjahın çıkatın bura hamurta durun harını tutsa. Bunu sömo. За энэхүү Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаа зохион байгуулагч их Жаргалант идэр ус 2017 оролдооны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан мөрдөн хөлбөтийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За хязгаарлан насны мөрдийн уралдаанд 50 гаруй хурдан нөмөн нөхөд өнөөдрийн хоёрс ингээд наадам алтан давсан өрөөснөөс Хөвсгөл аймгийн галзсан үеаш амар санаагийн хурдан хөрөнгө алдсан үрэ их үүлийн бүсийн уралдаанд дөрүүлээд давхар ягаар их Жаргалант идэр ус уралдаанд ахин одоо дөрүүлээ. Завхан аймгийн тусан зангал сумын үеаш нямдөрчийн хурдан хөнгөр алдсан үрэ Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт үеаш Дэлхийн нэмийн нэмсрэн уйж одоо ам хүзүүн дурдлуулсан бол өөрийнх нь одоо хурдан хөрөнгө алдсан үрэ айргийн 3 дурдлаа. Айргийн 4-т Хөвсгөл аймгийн тариалан сумын үеаш өлцөн 93 учрын хурдан хөрөнгө урдуулсан бол Хөвсгөл аймгийн нөмөр удаг сумын үеаш Баттолгын хурдан завтай хөнгөрөө айргийн давд одоо туснаас урдалж за ойсон эдсэн онсон бөгөөд наадамчин олныг байсгалаа. За энэхүү уралдааныг бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалант хурд мөрөн спорт яшны холбоо түүний тэргүүн шуурын давга болон за дэд тэргүүн нарийн бичгийн дараа тэргүүлэгч ишүүд заман одоо Жаргалант сумын малчид ард иргэдгээд олон сайхан хүмүүсийн хөжөлмөрөөр өнөөдрийн их хоёр цэнгэл наадам өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулагдаж байна. За мөн дүүшлэн одоо засаг дараагийн аймгийн болон одоо түүний тамгын үнсрийн хамт олон бас одоо энэ уралдаанд нэг одоо хамтдхан зохион байгуулж байгаа гэдгийг одоо үзэгч та бүхэнд дуулгахын зүйтэй баха. Түмний энтертаймент үзүүлж байна. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаа зохион байгуулагдаж буй аймгийн өмнөд бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан азарганы уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд
дарааны зурхаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй авах харж байна. За эдэн дотор одоо сум орон нутагтаан даргалагдсан олон одоо суутай хурдан хөлгүүд мөрдсөн байгаа. Энэ наадлын одоо зэнхэр хамгаалтын малгайтай өгөөтэй сайхан цоогор азраг одоо мөрдсөн байгааг үзэгчтэй авах харж байна. Энэ Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Адийн хотын хурдан цоогор азраг байна. Цаад талд нь одоо тэр хар хамгаалтын малгайтай өгөөтэй сайхан бор азраг бол одоо Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын Бацгийн хурдан бор азраг баг шиг байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын аймгийн алдарт яаж улсын авраг малчин Жанжаагийн өмсрөнгийн хурдан бор гэж Сүхбаатар аймгийн Онгон сумын өгшөлтэй сумын наадам 8 аригдсан хурдан бор азраг бас одоо мордож байгаа харагдж байлаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумаас Бүрэнбаатарын хэргээд сумын наадам 4 аригдсан хурдан хэр азраг мөн одоо мордсон байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргал сайхны буурал гэж суманд 6 аригдсан одоо хурдан буурал азраг бас одоо мордсон байгаа. За гиг мэжлэн олон одоо суутай хурдан хөлгүүд мордож өнөөдрийн хөрс ингээд наадмын азраг хэрэггээд бэлэн болсон. За хөрчилөө Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагч их Жаргалант нэвтрүүлс 2017 оролдааны хурдан азраг гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэгээс ахин эргэж за газраас сугларсан 30 хурдан шандас түмэн нөхөд инхүү гандруун дуурайгаар газар өмбөрдөн өнөөдрийн хөрс ингээд наадмын алтан доосон үргэж байгаа нэ. За морд одоо дөнгөж ирэнгүүс ахин хонгор азраг одоо үзүүр дүүхэн гарч хөдөлж байгааг үзэгчтэй ахин харж байна. Тэр бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж мегмарын хонгор гэдэг азраг байна. 45 номертой мордсон мегмарын хонгор азраг дээгүүрхэн гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Нямбатрын Батэрдний хурдан хэр азраг бас одоо гарч ирсэн байна. Галсангийн зулман алтар гэдэг азраг гарын хэдэн азрагын донд юм да 15 онд аймагт дөрүүлээд аймгийнхаа шигшин дуртад мөн одоо 4 минут дурталж байсан. Хоймор нутгийн бас одоо хурдан түмэн нэхүүдийн нэг Хөвсгөл аймгийн мөрөн сумын Галсангийн зулман алтар гэдэг азраг өнөөдрийн 2 сангал наадам алтан доосон өргөж байгаа харагдлаа. За мөн одоо Завхан аймгийн Бэр сангал наадамд 2015 онд одоо аярагдаад өнөө жил их улсын бүсийн уралдаанд одоо аярагдсан Завхан аймгийн Тосон зангал сумын аймгийн алдарт байж Баяр хүүгийн юмдан жимсийн хурдан зээл азраг бас одоо харагдаад өнгөрлөө. Хамгийн ард талд нь одоо Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын бат цугрын хурдан бүрэн азраг одоо уршилж байгаа харагдлаа. Энэ дэлгэцний харагдж байгаа халуун азраг Хөвсгөл аймгийн галт сумын Ган хуйгийн хурдан халуун азраг байна. Улаан шар цээжнэтэй шарвцтай өгөдтэй хул азраг бол Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хул азраг байна. За ингээ хурдан азрагны уралдааны өнгөн дээр 45 номертой мордсон Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж мегмарын хонгор азраг өнөөдрийн наадмын гарч ирээ сайхан өдөржээ. За энэ хонгор азраг бол одоо ингээд яалт байхгүй бас одоо цус орчихсон энэ эрлээс дөхөн азраг байгаа харагдаж байна. Зөвдлөлийн ташааллагаан дээр дандар үйлчин дамгтай энэ хонгор азраг бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж мегмарын хурдан хонгор азраг энэ дурлаж байгаа 30 хурдан шандас түмэн нөхөдөө гарч ирээд одоо сайхан өдөрлөө. За галсангийн цулман алтар гэдэг чинь энэ одоо урьдчилнаа. Энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын Монгол улсын мандаа уяаж Хордогийн нэр жүргийн адууны угшаалтай 15 онд аймагтаа дөрүүлээд Хөвсгөл аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд мөн одоо дөрүүлээд за өнгөрсөн жил Түмний бүсийн уралдаанд харагдсан том жижиг олон уралдаанд харагдаад төрүүлсэн ийм одоо зартаахан хурдан түмэн нэг байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан бор азраг бол Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын яаж Бат сүхийн хурдан бор азраг гараад ирсэн байна. За дунд талд нь одоо цээжнэтэй шар хувцастай өгөхтэй хул азраг уршлаад байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хул гэж хан хэнтийн аймгийн өгшөлтэй хурдан хул азраг энэ одоо ороод ирсэн уршилж байгааг үзэгчтэй харж байна. За ингээд азрагны уралдааны өнгөн дээр бол одоо Жаргалантын мегмарын хонгор азраг одоо хөтөлсөн хэвээрээ уршлаад байгаа. За ам хүзүүн дээр нь Завхан аймгийн Тосон зангал сумын аймгийн алдарт байж Баяр хүүгийн юмдан жимсийн хурдан зээл тасаар орж ирсэн юм шиг байна. Асгатын бүсийн уралдаанд өнөө жил одоо аяргийн арнаар долоод урдлаад их уулын бүсийн уралдаанд харагдаж 3 дахь давхар уяагараа бас одоо энэ хоймор нутгийн бүсийн уралдаанд оролдож байгаа харагдаж байна. За энэ хоёр азрагны хамгийн ард талд явж байгаа буурал азраг бол одоо сумын наадам 6 харагдаад дөрүүлсэн Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын өнөдөн одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргал сайхны хурдан буурал азраг харагдаад өнгөрлөө. Энэ наадалд нь одоо сайхан хээр азраг гараад ирсэн. Энэ нөгөө Бүрэнбаатарын хурдан хээр азраг байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Бүрэнбаатарын хурдан хээр азраг сумын наадам 4 харагдсан хурдан хээр азраг мордож байсан. Тэр одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хул азраг бол одоо сумын наадамд бас одоо хязгаарлан гүрээ аяр гэдэж байсан Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж амар төвшингийн хурдан хул азраг байна. 92 номертой мордсон байгаа. Энэ хэдэн азрагны хамгийн ард талд Хөвсгөл аймгийн галт сумын мегмарын хээр азраг гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За цаа талд нь бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Адийн хотын хурдан цоогор азраг бас одоо гарч ирсэн уршилж байгаа. За амар төвшингийн хурдан бол азраг энэ Бүрэнбаатарын хурдан хээр азраг бас одоо сум орон нутагт олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан азраг Адийн хотын цоогор азраг сая одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр сайхан хээр азраг гараад ирсэн. Энэ Хөвсгөл аймгийн галт сумын мегмарын хурдан хээр азраг юм байгаа юм. За ингээд урьдчилан одоо манай зурлаж үзэгчтэй авахындээ үзүүрийн азрагнуудыг одоо сайхан харуулна. Цэнхэр хувцастай өгөхтэй сайхан хонгор халдсан азраг одоо өнгөн дээр нь гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж диаметрийн ан хуйгийн хурдан хонгор халдсан азраг гарч ирсэн байна. За энэ одоо хурдан хулдаагаан харагдуулсан Хөвсгөл аймгийн галт сумын яаж Нямбатрын Батэрдний хурдан хээр азраг байна. Энэ бол Сүхбаатар аймгийн Түмэн цуг сумын өгшөлтэй ийм одоо хурдан азраг байгаа. Ари хэдэн азрагныхын өнгөн дээр Завхан аймгийн Тосон зангал сумын Өлзий хотын хурдан хар азраг гарч ирсэн байна. За мөн одоо Хөвсгөл аймгийн галт сумын Гамбатын бат цугрын хурдан хүрэн азраг гараад ирсэн уршиллаа. За цуг руу яачин одоо хурдан хүрэн даган одоо захын дархин дурлаад байсан. За Завханы Тэлэмний бүсийн уралдаанд бас одоо тэр жил азраг харагдуулж ирсэн ийм одоо сайн уяач хүн байгаа. За хүрэн азраг нь нэлээд дээгүүрхэн бас одоо захын гараад ирсэн одоо уршилж байгаа сая үзэгчтэй авах харлаа. За цолмон алтар гэдэг нь азраг нь одоо зориулж байгаа юм биз дээ. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн мөрөн сумын яаж Галсангийн цолмон алтар гэж
Хөвсгөл аймгийн тариалан сумын Монгол улсын мандаа яш гордогийн дөр зүрийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан газраага хоймор нутгийн аргагүй ус одоо хурдан өмнө ихүүдийн нэг өнөөдрийг хөл зингэл наадмын өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа. За энэ нөгөө Завхан аймгийн тосон зингэл сумын Өлзий хотын хурдан хараасраг түүний ардал дээр Хөвсгөл аймгийн галт сумын яж Гамбатын мэт цугрын хурдан хөрөн газрааг энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор халдсан газрааг бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яж Зянаметрийн ган уугийн хурдан хонгор халдсан газраага нутагтаан бос одоо олон дөрвөлж харагдсан энэ Жаргалант нутгийн унаган адуу байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хол азрааг бол Хөвсгөл аймгийн галт сумын яж Батэрдний хурдан хол азраагийн байгаа юм үзэгчтэй. За их уулын бүсийн уралдаандаас одоо тархин дуралдаад байсан санагдаж байх юм да. Батэрдний хул гэдэг газар Хөвсгөлийн одоо их уулын бүсийн уралдаанд араас одоо туулаад айргийн гур дурлалсан баха та айрэгдэж байсан санагдаж байна. За үзүүр дээр их одоо очтойхон зангирж ирээд одоо айрэгдэж байсан тэр хул газар бол одоо гарцаа авахгүй мөн баг шиг байна. Аймгийнхаа наадамч бас одоо айрэгдэж байл одоо хан энтийн аймгийн өгшөлтэй ийм одоо хурдан газар байгаа. За мигмарын хурдан хээр газар гараад ирсэн Завханы тусан зөнгөлийн Өлзий хотын хурдан хараацраг усдаа гарч ирсэн байгаа. За тэжнээтэй сайхан хүрэн халдсан газрыг энэ Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын Гамбатын хүрэн халдсан газрыг гараад ирсэн байна. За нөгөө Батэрдний Нямбацрын Батэрдний хурдан хээр газрыг усдаа гарч ирсэн. За ингээд Цолмон хээр гэдэг газрыг нь тэр тэнд одоо ганцаараа хөтөлсөн хэвээр ямаа. Хөвсгөл аймгийн мөрөн сумын яаж Галсангийн Цолмон алтраа гэдэг газрыг энэ одоо оршилж байгаа. За энэ бол одоо аймаг сум орон нутагтаа бол аргагүй одоо олон дөрвөлж харагдсан. Аймаг бол аймгийн бүсийн уралдаанд 5 төрүүлж одоо нэлээд харагдсан газар байгаа хаа та. Дэлтэй цэнхрийн хурд уралдаа, Түмний бүсийн уралдаа, аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаа, Хөвсгөл аймгийн бэр наадам гэдэг ер нь одоо энэ хоймрын нутаг зохион байгуулагддаг одоо залтай одоо наадмуудад олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан газаргаа Цолмон алтраа гэдэг газар Дүнжин гэрвийн дэвжэн дээр ирж хүртэл одоо номерд бол зарлуулж одоо хоймор нутгийн нэрийг одоо гаргаж ирсэн ийм хурдан газар Завхан аймгийн тосон зөнгөл сумын аймгийн алдарт байж баяр хөгийн юмдын явцын хурдан зайр газар их уулын бүсийн уралдаанд айргийн давд дурдсан асхтын бүсийн уралдаанд одоо 7 дурдсан 15 онд аймагтаа айрагдж байсан ийм одоо хурдан газар юм байгаа юм. За Завхан аймгийн тосон зөнгөл сумын Өлзий хотын хурдан гараад гарч ирсэн. Завханы тосон зөнгөлийн Өлзий хот гэдэг үе ячнээр бас одоо энэ баруун байдлаар одоо нэлээд дуулдаг да. Аймгийн алдарт бие цогтой хүн байгаа хаа та. За энэ хэдэн газрынх нь одоо дунд талд нь бол Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хол газар гарч ирсэн. Их уулын бүсийн уралдаанд харагдсан. За хүрэн халдсан газар төмөр уулгийн Гамбатын хүрэн халдсан газар сая одоо харагдаад өнгөрсөн бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өгшөлтэй хурдан хол даагаан аярагдуулсан. За Хөвсгөл аймгийн галт сумын Нямбатрын Батэрдний хурдан хээр газар 3 газрын дунд талд нь байгаа. Хамгийн ард талд нь Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яа Зянаметрийн ган уугийн хурдан хонгор халдсан газар гарч ирсэн. Энэ бол одоо яахан аргагүй нутаг унган адуу юм байгаа юм. Өнгөн дээр нь бол Завхан аймгийн тосон зөнгөл сумын аймгийн алдарт байж баяр хөгийн юмдын явцын хурдан зээр газар гарч ирсэн. Энэ мөнд одоо нутгийн унган адуу да. За энэ дэлгэсний харагдаад өнгөрч байгаа сайхан зээр талдсан газар бол одоо Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын яаж Гамбатын хурдан хүрэн халдсан газар юм байгаамаа. Гамбатын хүрэн халдсан газар гарч ирсэн бол Хинтийн аймгийн унган адуу Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хол газар гарч ирсэн. За хул газар одоо нэг 7-8-ын бөөрөн дээр одоо сайхан үржлээд байгаа да. Тун үзүүртэй газар байлаа да. Их уулын бүсийн уралдаанд дөрөв дээр орж ирж бол одоо үзүүр дээр хүний үзэгчдийн бол одоо уухайгаар ахаад одоо ингээд айргийн 3 турдалж байсан ийм одоо хурдан газар байгаа. Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж Бат сүхийн хурдан мөр газрын одоо гараад ирсэн. Орон нутагтаа бас л олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан газар байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж галт сумын яаж Гамбатын мэт цугрын хурдан хүрэн газрыг өнгөн дээр нь Завхан аймгийн тосон зөнгөл сумын Өлзий хотын хурдан хар азраг гарч ирсэн бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Адийн хотын цоогоор азраг нэг 12 үргийн багцаан дээрээс одоо уршиллаа. За цоогоор азраг бол осол одоо үзүүрлүүгэн бас хөршилж уралдан мөнгөтэй ийм одоо хөлтэй байгаа азраг байна. За өнөөдрийн их хоёр зингэл наадам бол одоо үнэхээр өргөн дэлгэрээс одоо сайхан зохион байгуулагдаж байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалант мөрөн спорт уяжлын холбоо сумынхан засаг даргын хамгийн газартай одоо хамтран зохион байгуулж аймгийн бүсийн уралдаан их Жаргалант идэр ус 2017 оролдоо. Энэ дэлгэсний харагдаж байгаа азраг бол шинэ идэр сумын Батцгийн хурдан бор азраг. За Хөвсгөл аймгийн галт сумын яаж Батэрдний хурдан хол азраг үзүүрийн одоо 5 газар руу нэлээд давхан шургасан байгаа харагдаж байна да. За ари хэдэн газрынх нь өнгөн дээр бол одоо Адийн хотын хурдан цоохор азраг одоо гараад ирсэн уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалант хурд мөрөн спорт уяжлын холбооны хамт олон бас одоо өнөө жил одоо гарааны төхөөрөмжтэй болсон байна. За мөн одоо өөрийн холбооны сайхан тухтай болсон байна. За 2013 оноос хойш одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өндөр чулуунгаа унган хурдан хонгор мөртэй шугрын давгаа гэдэг үеч одоо энэ Жаргалант сумынхаа мөрөн спорт уяжлын холбооны тэргүүнээр одоо сонгогдсон ажиллаж олон сайхан одоо бүтээлч өгдөөдийг өрнүүлж байгаа. Хүндэт дэвтэр гэдэг одоо сайхан зүйл санаачлан одоо нээж нутгаасаа одоо төрн гарсан алдартан авиатнууд за хурдан урд хөлөгмөрд болоод амжилт гаргаж байгаа уяжтайхаа түүх намтрыг тэмдэглэн алдаршуулж байгаа ийм одоо сайхан аян өрнүүлж байгаа юм байна лээ. За ингээд хурдан азрагны уралдааны өнгөн дээр бол одоо Цолмон алтар азраг нь одоо хөтөлсөн хэвээрээ.
Хөвсгөл аймгийн мөрөн сумын үеаш галсангийн золон алдраа зэрэг хөдөлсөн юмараа Нямбатрын Батэрдний хурдан хээр азраг одоо 3 азрагны дунд талдаа бол хамгийн ард талд нь энэ Хөвсгөл аймгийн Жаргалант сумын үеаш диаметрын үеийн одоо хурдан хонгор халдсан азраг гараад ирсэн байгаа да. Завхан аймгийн Тусан зөнгөл сумын аймгийн ард талд үеаш Баяр хүүгийн юмдан жамцын хурдан зээл азраг 77 номертай мордсон байгаа. Өнөө жил одоо Завхан аймгийн Асгад сумын зохион байгуулагдсан цуутай урд 2017 Завхан аймгийн хойдсын хурдан бэртийн уралдаанд 7 турдлаад Завхан аймгийн их уул сумын зохион байгуулагдсан их уулсын урд 2017 аймгийн зүүнгийн хурдан бэртийн уралдаанд айргийн дав дурласан. За ингээд одоо азраг бараанд орж ирэхэд Хөвсгөл аймгийн галт сумын Батэрдний хурдан хул азраг түрүү мөрөд ордоллаа. Тэгнэ энэ одоо их үзүүр сайтай ийм азраг байна. Тусан зөнгөлийн Баяр хүүгийн юмдан жамцын зээл азраг аман хөзөнд дурласан бол Хөвсгөл аймгийн шинэ нэвтэр сумын Бацгийн хурдан мөр азраг айргийн 3 галсангийн цолон алтар азраг нь аргагүй хурднаа баталж гарсан цагаасаа даркасаар аваад айргийн 4 дурласан бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын диаметрын ан үеийн хурдан хонгор халдсан азраг айргийн 5 дурлалаа. Нямбатрын Батэрдний хээр азраг 6 дурлалаа. Эдийн хотын зоогоор азраг 7 дурлалаа. Хөвсгөл аймгийн галт сумын ган үеийн хурдан алиун азраг Төмөр үлгийн гамбатын хурдан хүрэн алсан азраг энэ орж ирлээ. Жанжаагийн гомсрынгийн хурдан мөр азраг сумын наадам 8 харигдсан Сүхбаатар аймгийн Онгон сумын дууд Тусан зөнгөлийн Хөлзийн хотын хурдан азраг Галтын номны бүрүүлдэрчийн хурдан шарга азрагаас одоо мэдэн дээгүүр орлоо. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Бүрэн Баатарын хурдан хээр азраг сая одоо орж ирж харагдаж байна. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргал сагны хурдан буурал азраг Галтын гамбатын бацгарын хурдан хүрэн азрагнууд одоо мэдэн дээгүүрхэн орлоо. Ямарсан 20 дотор орж ирэх шиг боллоо. За 113 дугаартай марсан Хөвсгөл аймгийн галт сумын яаж Мягмарын хурдан хээр азраг одоо ингээд 20 төхүүлээд орж ирж байгаа үзэгч та хэн харж байна. За аргагүй бас одоо үзүүрлөгөө өгсдөг мордын намрыг одоо үнэхэрийн шалгасан ийм одоо уралдаан болж өнгөрлөө. Энэ Хөвсгөл аймгийн мөрөн сумын алдарт үеэс галсангийн цолмоо алтар гэж азраг. Тэтгэр уралдаанд явж байна. Анхныхаа уралдаанд орж байна. Ямар ангид гарч ирлээ. Энэ урд нь аймаг 5 төрүүлж 2 ам айрагчаад байгаа дөө. Айрагчаад байгаа дөө. Энэ жилээс анхныхаа уралдаанд ороод ирж байна. Анхны хөсгөл. Хөвсгөл алтан дуулгын ядуу. Замхан аймгийн Тусан зөнгөл аймгийн алдарт Баяр хүүгийн юмдан жамцагч байна. Энэ жил хэдгүй. Энэ 3 дахь нь. Энэ сая Асгад 4 сарын 21-нд 7-оор тохиод. Их уулийн дээр сая бисэр 5 болсон. 5 болсон. 2 дахь авч. Тэгээ 2 дахь авч. Тэгээ 2 дахь. Энэ нутгаа адуу унгаа адуу. Манаа тэгээ унгаа адуу. Би ган уу гэдэг юм байна 8 метр. Тэгээ энэ жил одоо 5 харигч Жаргалант сумын 3 дугаараг өнгөрсөн зам эдрийн бүс 7-оор дахиад ирсэн. Тэрт яваад. Тэгээд баяраар нодлон ирсэн азар 8 тазарга. Энэ наадамч олондоо энэ Жаргалант сумынхаа ард иргэдтэй нэг шилдвэрчүүдийн өмнөөс баяр хүргье. Ингээд миний бор азраг айргийн 3-аар дахиад энэ жилийн анхны уяа өмнөх бага наснуудаа бол аймгийн бүс мөстэй бол олоо орж ирсэн юм азраг байгаамаа. Ингээд наадамч олондоо сайхан сарай гэд шилдвэрчүүдийн өмнөөс баярын минь өргөцгөө хүргье. Эдэрвүсэн хурдан мөрдийн уралдаанд хүчит нараас орж ирсэн хөдөг мөрдийн насраад учраа давуу хурдаараа шангасаа шатамгаа өсгөөд Астасан түрүү магнаатаагүй айргийн бараас насраагүй асморны гомбай аяа тэнгэрийн гайхамшигтай вақтан сайхан хурдан хөдөг мөрдөд өндөс наатамчтай хаан натан жабаг нөргөн дэтлэн зогдож азрагны түрүү магнаат Хөвсгөл аймгийн галт сумын уяас Батэрдний хурд аман хөзөн Завхан аймгийн Тусан зөнгөл сумын уяас юмдан жамцын зээл айргийн 3 Хөвсгөл аймгийн шинэ нэвтэр сумын уяас Бацгийн бор айргийн 4 Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяас Галсангийн халтар айргийн 5 Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уяас Тангойгийн хамбар энэ сайхан хурдан хөдгөөдөө шинж байдлыг Хөнгөн дохомтоор хинжахан хөгжтэй думбураа хамартаа дурам харнуудтай замбарам соёо юугаар цусан замын зургаан зүүгээ самуулсан хадаа нарн хасэрдэг хармууданд дартдаг хатгаш ундан гүйцэтгэдэг энэ надрын дөрөв нэрх надрын дөрөв багнаа Түмний хаваад төрөлтөн хөдөг мартам За энэхүү Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаа зохион байгуулагдж их Жаргалант идэр ус 2017 уралдааны Адуун сүргийн мандаа хурдан азрагны уралдаанд
түрүүлж яригдсан хурдан хөлбөмбөлийн алдар цолыг одоо шагналыг гардуулан өгч байна. Хөвсгөл аймгийн галзмын яаж Батэрдний хурдан улаацраг их уулын бүсийн уралдаанд харагдчаад энэ Жаргалантын бүсийн уралдаанд түрүү мөнөд дурдаллаа. За бас л одоо магнайгараа дүүрэн медальтай аргагүй хурдан газар байна. За ам хөзөн Завхан аймгийн Тосон зэнгэл сумын ангийн алдарт яаж Баяр хүүгийн Ёндан жимсийн хурдан зээл газар одоо хурдаллаа. Их уулын бүсийн уралдаанд харагдсан. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын энэ их Жаргалан идэр ус уралдаанд мөн одоо ам хөзөн дурдаллаа. За бас л одоо олон медальтай сум орон нутаг аймаг сумандаан бол одоо олон дөрүүлж харагдсан. Нутгийн унган ийм одоо хурдан газар байгаа аймгийнхаа наадмаас одоо айрагдж байсан. За айргийн урд Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын Батцүхийн хурдан мураацаар хурдалсан бол Хөвсгөл аймгийн мөрөн сумын Галсангийн цолмон алтар азраг айргийн дөрөв дурдаж Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Зинаметрийн ган үеийн хонгор халдсан азраг айргийн давд одоо тус сурдлан уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олноон байсаглаа. За түрүү айргийн 5 азраг бол одоо үнэхээр бол одоо тодорцсон хурдан төмөн нөхөд нь одоо онцгойрон ялгарч ийхүү одоо түрүү айрагд багтлаа. За аргагүй одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын мөрөн уралдааны зам бол одоо ер нь эргээд одоо ер нь голтоохон өгсчтэй. За барай руугаан бас одоо айхтрыг өгсөж барайнд ордог мордын намрыг одоо ихээхэн шалгадаг ийм одоо онцлогтой ийм өксүр дүүхэн давлантай газар за зохион байгуулагдаж буй. Энэхүү одоо баяр цэнгэл наадмын хурдан газрын уралдаанд түрүүлж яригдсан хурдан шандас төмөн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. Түмний энтертаймент үзүүлж байна. За дайны дэргийн шүтээндээ мэрэгэн бөөгийн сохиостай далайн ээжийн давлгаандаа тэлтэй сэнкрийн төрлөختөө уудам дэлгэр Монгол охирны өмнө хоймор сайхан нутаг Хөвсгөл аймгийнхаа алтан мусаг улсан Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаа зохион байгуулагдаж буй их Жаргалан идэр ус 2017 уралдаан хурдан соёлын насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охинд урж байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдаанд газар газраас ударсан 30 хурдан шандас өмнө эхүүд өнөөдрийн их цэнгэл нааданд алтан доосон өргөөр ийхүү гарааны зурхайд одоо хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За эдэн дотор одоо хэдэн хоногийн өмнө Завхан аймгийн ихүү сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мордын уралдаанд түрүү мөнгөнд дурдсан Хөвсгөл аймгийн галзам юу яаж Чадрагийн зөвтгөрлийн хурдан хазраган хөрөнгөрөө одоо мордож байгаа харагдаж байна. За мөн одоо өнгөрсөн жил сумынхан бэр цэнгэл наадамд түрүү мөнгөнд дурдсан Хөвсгөл аймгийн нөмөр удаг сум юу яаж Хадбаатарын нэмэрэгчаагийн хурдан хариураа ихүүлийн бүсийн уралдаанд харагдчаад давхар ягаар бас одоо үргэлжлэн ирсэн байна. За гэгмэшлэн бол одоо орон нутгатан олон дөрүүлж харагдсан аймаг бүсийн уралдаанаас айраг дөрөв алдаж үзээгүй олон одоо хурдан хүрээнөөс өнөөдрийн их цэнгэл наадамд алтан доосон өргөхөөр одоо бүртгүүлээд мөрцөө. Хөвсгөл аймгийн Жаргалан сум гэдэг бол одоо Тарвахтын нурууны ар идэр хөнжлийн удын бэлтээр зорьждаг ийм одоо сайхнуудыг за ингээ хурдан соёлын системээр гарааныхаа нургаагаас нэгэн нэрийг одоо сайхан хэрэглээ. Газар газраас ударсан 30 хурдан шандас төмөн нэгүүдийг Хөвсгөл аймгийн Тариалан сумын Этүү хөвсөд компаниас хэрэг Жаргалын элбэг сайхны хурдан хариураа ам хөзүүн дээр нь гарч ирээд уршаасан бол Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж Батцүхийн хурдан газрын хүмүүрээ өнөөдрийн их цэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааныг дөнгөж иргэнгүүтэй одоо өнгө аваад гарч байгааг үзэгчтэй ахын сайхан гарлаа. За энэ хэдэн хүрээний хамгийн наадалт нь одоо тод улааншир хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан хүрэн халдсан үрээ гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалан сумын алтан үеийн хурдан хүрэн халдсан үрээ байна. За өнгөний хоёр үрээж өнөөдрийн наадамд одоо тэртэн тасарч орч байна. Морд иргэнгүүд одоо шидсэн жилүү шиг гарч ирээд одоо хөдөлж харагдж байна. Тэр дунд одоо битүү нэмнэтэй сайхан алтар үрээ Хөвсгөл аймгийн галзам юу яаж Ямбарынчингийн хурдан алтар үрээ гараад ирсэн байна. Энэ хамгийн ард талд нь улаан утастай хүүхэдтэй цагаан үрээ сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Энэ нь бол одоо сайхан цагаан үрээ морж ирсэн Хөвсгөл аймгийн галзам сумын 5 дөржийн хурдан цагаан үрээ гарч ирсэн уршаалаа. 10 номертэй мөрдсөн буур үрээ Хөвсгөл аймгийн Жаргалан сумын 5 жаргалын хурдан буур үрээ байна. Этүүгийн элбэг сайхны хурдан хайрураа өнгөн дээр нь гараад ирсэн бол түүний ард талд дээр нь Хөвсгөл аймгийн галзам юу яаж Батэрдний хурдан газрын жаргалаа Сүхбаатар аймгийн угшаалтай өнгөн дээр нь уралдаад байгаа. Хөвсгөл аймгийн Тариалан сумын Этүү хөвсөд компаниас хэрэг аймгийн алдарт яаж Жаргалын элбэг сайхны хурдан хайрураа бол Дорн аймгийн Баян Дүмэн сумын Дэлгэрийн өнөг авто байгаа. Цаад талд нь хэр алдсан үрээ 50 дугаар тамирдсан Хөвсгөл аймгийн Жаргалан сумын Батцүргийн хурдан хэр алдсан үрээ байна. За Этүүгийн элбэг сайхны хэр гэдэг үрээ Ханамал уяатай хатман мөрөн соёлын өнөөдрийн наадамд одоо үзүүр дүүхэн уралдах юм байгаа байлгүй дээ. За бас л одоо жирвэтэл нь үйсэн байгаа харагдаж байна. Энэ хэр үрээ бол одоо
Дорн аймгийн Баян Дүмэн сумын яаж дэлгэр гэдэг хүний одоо онхон одоо юм байна да. За өнгөн дээр назарган зэр дөрэ нэлээд зэрэгтэн одоо тасарсан байгаа. Тэр бол Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын яаж Батцүгийн хордон назарган хөрөнгөрөө өнөөдрийн хөл цэнгэл наадмын хордон соёлын стимбэрти оролтооныг дөнгөж иргэнгүүд нь үзүүр аваагарч байсан. За манай зураглаж одоо нэг очиж амжилгүй эргээд одоо арын үрээнүүдийг харуулж байгаа. За хамгийн ардталт нь хээр үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн төмөр улаан сумын яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хордон хээр үрээ байна. Энд аймгийн борон дөр сумын Баяраагийн янаган атуу байгаа. Энэ уран хүрээний хөнгөн дээр одоо сайхан азарган хулуурын 20 номертой морцсон Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хордон хулуурын аваагшиг байна. Ногоон өмдөө хүүхэдээ сайхан саар дурын одоо энэ наадалт нь байна. Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын тэгшвэний хордон саар дурын байна. За энэ хэдэн хүрээнийг хамгийн наадаар сайхан азарган хонгороо ямардж байсан тэр Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хонгороо бас одоо орж ирлээ. Хөвсгөл аймгийн Галт сумын Батэрдний хордон шаргаараа энэ хэдэн хүрээнийг өнгөн дээр урьдаад байгаа. Хөвсгөл аймгийн Галт сумын яаж Ямринжингийн хордон халтар үрээ дээр битүү цагаан нэтэ мартсан бас одоо харин хэдэн хүрээнийх нь өнгөн дээр одоо орж ирсэн байгаа. За ингээд дэлгэсний харагдаж байгаа хоёр хүрээний өнгөн дээр Хөвсгөл аймгийн Тариалан сумын Этүү хөвсөд компани зэрэг Жаргалын элбэг сайхны хордон хээр үрээ одоо гарч ирсэн байгаа. Онгоц хэргэж бас одоо онцгой сайхан ихнес нэмэр гарч ирэх нэ. Дээгүүр доогуураа бас одоо 50хан сайхан эстэй. За ер нь одоо оронгой дэхтэй ийм үрээ байгаа харагдаж байна. Энэ бол Дорн аймгийн Баян Дүмэн сумын дэлгэрийн янаган атуу. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаа зохион байгуулагч идэр Жаргаланд их Жаргаланд идэр үсийн одоо хордон мордын уралдааны хордон соёлынгийн өнгөн дээр гарч ирсэн сайхан одоо уужирлаа. За хээр үрээ бол одоо морин соёлын олон наадмын ардаараас одоо давхарлаж уралдаж байгаа шигшигдэж үлдсэн ийм одоо соёлонгууд уралдаж байгаа. За ингээд хээр үрээ бол одоо өнөөдрийн наадмыг нэлээд одоо сайхан сэрэгтэн гарч ирээд хөтөллөөдөө үзэгчтэй. За ингээд элэстэй одоо хоолой гаталж уралддаг цаатлаар нь бол одоо идэр хөнжлийн голын одоо бэлчээр одоо харагдаж байгаа үзэгчтэй хахан гарч байгаа. За энэхүү уралдааныг Хөвсгөл аймгийн Жаргалант сумын одоо их Жаргалант одоо мөрөн спорт Жаргалант хорд мөрөн спорт уяачны холбооны хамт олон бол одоо гардан зохион байгуулж байгаа 2015 онд одоо Түмний атууныхаа бэр цэнгэл наадмыг өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулж тэр наадмынхаа үеэр бас одоо 520 мөртнийг одоо жагсааж Монголынхаа үндэсний өв соёлыг бас одоо нутагтаа түгээн дэлгэрүүлж ирсэн ийм одоо сайхан холбоо байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хонгороо бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Гамбатын хордон азарган хонгороо орж ирсэн. Түүний ардтал дээр Хөвсгөл аймгийн Жаргалант сумын дахиад одоо Гамбат гэдэг хүний хордон хуулуурын одоо орж ирсэн байна. За энэ лав жаргалын хордон буурлаараа 10 номертэй мордож ирсэн. Тэр одоо ороод ирсэн уушилж харагдлаа. За ингээд арын үрээнүүдийг одоо үзэгчтэй авахындаа сайхан харуулнаа. За энэ нөгөө Гамбатын хордон азарган хуулуураа 20 номертэй мордсон. Энэ одоо орж ирж харагдаж байна. Сайхан одоо Монгол тухайн толгойтой азарган хуулуураа мордсон байгаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Гамбатын хордон хуулуураа байгаамаа. За арын хэдэн хүрээнийг өнгөн дээр Хөвсгөл аймгийн Галт сумын Тэрмбатын хордон цагаан үрээ орж ирсэн байна да. Аймаг үсгийн уралдаанд 8 удаа харигдээд дөрүүлээд байгаа. Дорн аймгийн дэлгэр сумын Гамбатын хордон одоо Хөвсгөл аймгийн Галт сумын Тэрмбатын хордон цагаан үрээ арын хэдэн хүрээнийг өнгөн дээр орж ирсэн байна. За мөн одоо Завхан аймгийн их уулын бүсийн уралдаанд одоо харигдаад давхар гараж уралдаж байгаа. Хөвсгөл аймгийн нөмөр улаан сумын яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хордон хайрваа хамгийн ардалт нь байна. За Этүүгийн элбэг сайхны хайрваа чинь одоо замаас гараад эргээд нийлсэн шиг байна да. Өнгөн дээр уралдаад байсан шинэ эдрийн Батцүгийн хордон хөрөнгөрөө бас одоо түрүүн дээр элэстэй хонхор гадлахад одоо модон дундуур одоо цаашаа явж харагдаж байсан юм байна. Энэ дэлгэцний харагдаж байгаа алтар үрээ бол Хөвсгөл аймгийн Галт сумын яаж Ямринжингийн хордон алтар үрээ. За 100 жилийн хордон сартай хөрөнгөрөө одоо энэ харагдаж байна да. Хөвсгөл аймгийн Галт сумын яаж 100 жил гэдэг үеж 2015 онд одоо хотгойдын нэлжиг наадмын хордон цагаан үрээ аярагдуулж байсан ийм одоо сайн үеж гэдгийг үзэгчтэй өхөн мэдэн. За хүрэн үрээ нь одоо сая ярагдаад өнгөрлөө. За арын хэдэн үрээнийг хамгийн ардалтаа шар хувцастай үгээдээ сайхан хээр үрээ одоо энэ нөгөө Этүүгийн элбэг сайхны хордон хээр үрээ хөтөлсөөр угаа замаас одоо гараад эргэж замдаан орсон. За галтын 100 жилийн хордон хөрөн үрээ сая одоо харагдаад өнгөрөх шиг байна. За энэ одоо уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын морин уралдааны замыг одоо үзэгчтэй авах эндээс бол одоо тодорхой одоо харж байгаа бах. За бартаасаад харахгүй одоо ихтэй байгаа. Үнэхээр одоо мордын намрыг харахгүй шалгаж шуухан байдаг нутаг бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын байдгийн байна. За Хөвсгөл аймаг гэдэг бол одоо уудам дэлгэр Монгол эх орны минь хоймор сайхан нутаг болсон ийм одоо нутаг байгаа. Жаргалант сум бол одоо хоймор нутгийн одоо алтан босгонд нь оршдог ийм нутаг. За өнөө жил инхүү одоо аймгийнхаа бүсийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж энэ хэдэн хүрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн нөмөр улаан сумын яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хордон хайрваа гараад ирсэн байна. За Хөвсгөл аймгийн Тариалан сумын Этүү хөвсөд компани зэрэг Жаргалын элбэг сайхны хордон хайрваа одоо урьдчилаад байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хуулуураа бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хордон хуулуураа байгаа юм. Наадаар нь одоо сайхан засмал дэлтэй хайрваа орж ирсэн байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Отон мэрийн хордон хайрваа байна. Техник дугаартай марцсан Отон мэрийн хордон хайрваа. Цаадалд нь Хөвсгөл аймгийн нөмөр улаан сумын яаж Хадбаатарын нэмрэгчаагийн хордон хайрваа орж ирсэн. За хайрваа бол одоо тэр Завханы их уулын бүсийн уралдаанд хойхоноос нэгсээр угаар аймгийн дөрөв дурталсан өнгөрсөн жил Сумандан дөрөв магнад дурталсан ийм одоо хордон үрээ байгаа. За соёлынгийн уралдаан гэдэг бол бас одоо үзүүштэй сайхан уралдаан болох нь дамжиггүй юм. За хөтөлсөөр бол одоо тэр модон дундуур хадвараа цаашаа явчих байсан шинэ эдэр сумын яаж Батцүгийн хордон хөрөнгөрөө эргэж замдаан орсон байна. За энэ одоо аргагүй хордон үрээ байна да. За азарган соёлын одоо энэ зуны тэргүүн сард одоо зохион байгуулагдж байгаа бүсийн уралдаанд одоо
хол сайхан хөдөлж байгаа хадуураад эргэж замдан ороод одоо аймгийн гурдаар уршилж байгаа. За өнгөн дээр бол Хөвсгөл аймгийн галт сумын Цэрэнбодын хөрдөн цагаан ураа Дорногов аймгийн дэлгэр сумын Гамбаатарын ундан дуу түүний задлаар их уулын бүсийн уралдаан түрүү мөрөд дурдсан Хөвсгөл аймгийн галт сумын Чадрагийн зөвхөөрлийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил одоо Харан аймгийн Тариатын бүсийн уралдаанд мөн одоо дөрүүлж байсан Завхан аймгийн идэр сумын зохион байгуулагдсан 2 удаагтын наадмаас одоо хэрэглэж байсан ийм одоо хурдан үрээ юм байна лээ. За ингээд хурдан соёлын стимерлийн уралдааны өнгөн дээр одоо 2 азарган үрээ гарч ирсэн. За цагаан үрээч одоо амийг нь ангайтал татаатай багтал одоо за хүрэн үрээтэйгээ одоо ер нь хөшөө хөлөгч гээд байгаа өрөө байна шүү. Аймаг бүсийн уралдаанд 8 удаа дөрүүлж харагдаад байгаа. Дорногов аймгийн дэлгэр сумын дэндүү дайж галсан мэндийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна. За дэлгэрхийн ийм одоо бүгэн бутан адуунууд бас л одоо гайхалтай хурдан байдгийг өнөөдөр энэ Хөвсгөл аймгийн Жаргалант суманд энэ галт сумын уяа Цэрэнбодын хурдан цагаан үрээ бас одоо нотлон харуулж байгаа шиг байна. За Хөвсгөл аймгийн галт сумын Цэрэнбодын хурдан цагаан үрээ бол одоо энэ их Жаргалант идэр үсгийн уралдааны хурдан соёлын стимерлийн уралдааны өнгөн дээр нь одоо сайхан гараад ирсэн байгаа. Цогтгөрлийн хөрөн үрээ аман үзүүн дээр. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр шинэ идэр сумын Бат Сүхий хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн байна. Азраган хүрэн үрээ бол одоо аргагүй хурдан байгаа үрээ байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хөвсгөл аймгийн Түмний сумын Хадбаатарын Нэмэргчаагийн хурдан хээр үрээ орж ирсэн. Итүүгийн элбэг сайхны хурдан хээр үрээ одоо энэ хамгийн наадлаар нь дуулаад уршилж харагдаж байна. За энэ дэлгэцний харагдж байгаа хүрэн үрээ бол одоо тэр хотгойдын бүсийн уралдаанд хурдан зоогрыг хайрагдуулж ирсэн. Хөвсгөл аймгийн галт сумын 100 жилийн хурдан зоогр юм байгаамаа. Хүрэн үрээ одоо гараад ирсэн байгаа. За итүүгийн элбэг сайхны хурдан хүрэн үрээ хөдлөөд ирсэн одоо ингээд замаас нэг гараад очин бол одоо жоохон дарагдсан байгаа харагдаж байна. Цаад талаар нь Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Гамбатын хурдан азарган хуулуураа одоо ороод ирсэн байгаа. Азарган хуулуураа азарган хонгороо хоёр удаа мартуулж ирсэн. Хуулуураа нь одоо үзүүлдөхөөс ахингуултаа дуул. Хөвсгөл аймгийн галт сумын яаж 100 жилийн хурдан сартай хөрөн үрээ нэг 10-ийн дүүрэн дээр гараад ирсэн одоо уршилж байгаа юм байна та. За одоо уршлаад үзүүрийнхээ өрөөнүүдийг манай зурлаач одоо үзэж тавхандаа сайхан харуулна. Хөвсгөл аймгийн Жаргалант сум за өнөө жил их одоо аймгийн бүсийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж байна. Жаргалант дурдмарын спорт дэжтмөр сумын цэцэргийн хамгийн газар одоо хамтран зохион байгуулж байгаа. За энэ хээр үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Отгон мэрийн хурдан хээр үрээ байна. За Отгон мэрийн хээр үрээ нэг тасарсан 5-6 өрөөний ар дээр гараад ирсэн одоо уршилж байгаа. Хөвсгөл аймгийн Тариатын сумын Итүү хувьцаат компани зэрэг Жаргалын элбэг сайхны хурдан хул хээр үрээ одоо энэ гараад ирсэн. Дорн аймгийн Баян гүмэн сумын дэлгэрийн өнөгийн дуу. За Итүүгийн элбэг сайхан гэдэг үеж одоо хоймор нутгад хурдан мөрний хөгжлийн төлөө 2 гүйц сэтгэлээр тэтгэж байгаа. Ийм одоо сайхан залуу яаж юм байдгаа. За сүүлийн үед одоо аймаг сум орон нутаг хөрс зэрэгэлдээ одоо залгаа нутгуудаар аймгийнхаа нутгуудаар хурдан хурдан мөрдөн одоо гайхалтай сайхан уралдаж айрыг түрүүнд одоо олноороо дахиж байгаа. Ийм одоо хүн бол яхан ярихгүй элбэг сайхан. За энэ дэлгэцний харагдаж байгаа хээр үрээ бол Хинтээ аймгийн борон дөр сумын Баярагийн өнөгийн одоо Хөвсгөл аймгийн Төмөр сумын Хадбаатарын Нэмэргчаагийн хурдан хээр үрээ байгаа юм. За хурдан соёлын стимерлийн уралдааныг дөнгөж эргээд одоо тээрлэнд хөдлөөд ирсэн Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын байж Бат Сүхий хурдан азраган хүрэн үрээ замаас нэг одоо гарч ирээд ахаад одоо үзүүрийн хэдэн үрээний авдаар уршилж байгаа. 3 удаа уршлаад байгаа хурдан үрээ байна. За их уулын бүсийн уралдаанд өнөө жил түрүү мөрөд урдсан Хөвсгөл аймгийн галт сумын байж Чадрагийн зөвхөөрлийн хурдан хүрэн үрээ одоо энэ гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил Харан аймгийн Тариат сумын бүсийн уралдаанд мөн одоо төрүүлж байсан. Завхны эдрийн бүсийн уралдаанд бас одоо хайрагдаж байсан. За ингээ хурдан соёлын стимерлийн уралдааны өнгөн дээр Хөвсгөл аймгийн галт сумын Цэрэнбодын хурдан цагаан зоогор үрээ одоо сэргэн сайхан гарч ирээд газрын өксүр дээр таралж явах юм да. Үнэхээр гайхалтай хурдан байгаа үрээ байна. Ингээ Цэрэнбодын хурдан цагаан үрээ түрүү мөгнөд хурдаллаа. За манай наадамчин олон одоо ингээ соёлынгийн хөлсөн төрнө гэж энэ одоо мухар сүсгээс нь бас одоо нэгэн салах цаг нь болсон юм байгаа юм да. Сайхан үзээд одоо тоосонд нь орж ивэл хиймран зэрэг гэж үүдэг ийм одоо ард түмэн юм байгаа юм. За ингээд Цэрэнбодын одоо цоогроо дөрүүлээ шинэ эдрийн Бат Сүхий хөрөн үрээ хаман үзүүн дурдсан бол Төмөр сумын яаж Нэмэргчаагийн хурдан хээр үрээ айргийн 3 дурдаллаа. За Итүүгийн элбэг сайхны хурдан хээр үрээ айргийн 4 дурдаллаа. Их уулын бүсийн уралдаанд 4 мөрөд дурдсан Хөвсгөл аймгийн галт сумын Чадрагийн зөвхөөрлийн хурдан хөрөн үрээ айргийн 5 дурдаллаа. За 6 дэндэг Хөвсгөл аймгийн галт сумын 5 дурдгийн хурдан цагаан үрээ. За зөв талаар нь Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Отгон мэрийн хурдан хээр үрээ шургаа 6 дурдаллаа. За галтын давдөрчийн ботны үрээ 7 дурдсан бол Хөвсгөл аймгийн галт сумын яаж Зовсон нэмтийн хурдан азраган хөрөн үрээ 8 дурдаллаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Гамбатын хурдан уулуураа 20 номертэй мөрдөж өнөөдөр айргийн архны хурдаллаа. За 9 дурах шиг боллоо. За хотгойдын бүсийн уралдаанд хурдан зоогор хязгаалангаа хаман үзүүнд дурдуулж байсан Хөвсгөл аймгийн галт сумын 100 жилийн хурдан хүрэн үрээ өнөөдрийн наадамд 123 дугаартай мартаж 10 дурдан орж ирж байгааг үзэгчтэй харж байна. За арын үрээнүүдийг одоо ахаад одоо сайхан харъя. За 3 үрээний одоо зөв талд нь сайхан халуун үрээ орж ирж харагдаж байна. Тэр бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын өвгөн хүүгийн хурдан халуун үрээ байна. За энэ буруудлынх нь хүрэн үрээ бол Хөвсгөл аймгийн галт сумын Хамарснагийн хурдан хүрэн үрээ бас одоо орж ирж харагдлаа. За 10 номертэй мөрдөн сайхан хүрэн буурал үрээ бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын 5 жаргалын хурдан буурал үрээ байна. За Хөвсгөл аймгийн Түмний сумын Хадбаатарын Нэмэргчаа гэдэг байж байна. За ээр үрээ маань Хинтээ аймгийн борон өндрийн
баяраа гэдэг үний унгаад байгаа юм. Дааганд навсан. Ямар амьд гарч ирсэн юм? Одлын хязгаарлалтанд суманда төрүүлээд сая их уулын бүст дөрөв тавьсан юм. Аймгийн бүст дөрөв тавьсан тийм. Бүрээ хамт сая 3-оор орлоо. За Хөвсгөл аймгийн тариалан сумын гэж Баатарын бат доторж юм байна. За Дорнд адуу. Дорнд ямар сум? Дорнд аймгийн Баян Түмний сумын дэлгэр гэж хүний унгаад удаа. Өнгөрсөн жил. Өмнө ямар амьд гарч ирсэн? За өнгөрсөн жил энэ Хязаалуурэ тариалан суманд ирээд Хөвсгөл аймгийн тариалан сумын Итүү өвчт камын ерөнхий захирал Жаргалын илбэг сайхан гэж авчирсан. Тэр үний адуу байгаа. Аймгийн 4-оор орлоо. Тэглээ. Хөвсгөл аймгийн галт сумын Жадрагийн цогт гэрэл гэж хүн байна. Өрөө маань сайхан 5-аар тавхилаа. Баяртай байна. Энэ завхны зүүн бүс төрүүлээд ирсэн. Тэгээ сая өнөөдөр 5-аар тавхилаа. Нодлон арангаан тариатд төрүүлсэн. Идрийн бүс сайрагдсан. Тийм л амжилттай дөө. Өшөө баган цаг наадмад олоорсон. Аймагт ороогүй. Энэ жилийн 4 дахь үе. 5 дахь үе 4 төрүүлж. Нэг харагдал. Аймгийн галт сумын алдарт үеэр Цэрэнбатагийн цагаан өрөө байна. За энэ одоо аймаг бишийн наадамд 9 дахь орж байгаа маа. За 90 төрүүлээгүй шин дан ам үзүү голдуу байсан. Өнөөдөр төрүүлсэнтэй баяртай байна. Дорнгав дэлгэрэх тайж удаа жинхэнэ. За Дорнгав дэлгэрэх сумын Ганбаатар гэдэг залуугийн унгаад байгаамаа. Ортон эдрийн нүсийн оролтонд дөрөвдөн ирсэн. Ояатын нүсийн өртийн оролтонд аймгийн сумын Цэрэнбатын дүүрэнд аман хөтөн дэсээ аймгийн шинэтгэл сумын Батэрхний бүрэн аймгийн оролт Хөвсгөл аймгийн сумын Ямарчагийн аймгийн дөрөвт Хөвсгөл аймгийн тариалан сумын Батэрхний аймгийн талт Хөвсгөл аймгийн гацсумын Хөвсгөлийн хөрөн эдгээр хөрсөн эдгээрийн хөрсний аймгийн хүндийн мартуул чагын мэтрэтийн яргацсан гүсэдтэй антасагон дэтрэтээ харцсан гүсэдтэй арчны хөрсөн эдгээрээ эдгээр намын татсан татсан Нэрвадон мөхтөдөг наатан бодон бүрдэг татмагна харгандаа хангиндаг хангиндаг түмний таяарын хэмжээ атэкэр хартан хөдөөдөө. За энэхүү Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаа зохион байгуулагч их Жаргалан дурд 2017 эдрийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. Түрүү мөнгөний дурдсан Хөвсгөл аймгийн галт сумын Буяа Цэрэнбатын хурдан цагаан үрээний шагналыг сумын засаг дарга 8 жилийн одоо гардуулан өгж баяр хүргэлээ. Аман үзүүн дурдсан Хөвсгөл аймгийн шинэ идэр сумын Батсүхий хурдан хөрөнгө үрээний байшаганлыг их Жаргалан дурд мөрөн спорт уяалтын холбооны дөрвөн сумын алдарт буяа шугрын давгаа одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За аман үзүүн Хөвсгөл аймгийн төмөр улаг сумын Хатбаатарын нэмэрэгчаагийн хурдан Хээрүрээ хурдаллаа. Айргийн дөрөв Хөвсгөл аймгийн тариалан сумын Жаргалын элбэг сайхны хурдан Хээрүрээ хурдалсан бол Хөвсгөл аймгийн галт сумын Чадрагийн зөвтгөрлөлийн хурдан Ацраган хөрөнгөрөө Айргийн давд одоо тус урдлан уйсан эзэн онсон хүүхэд наадамчин улнаан байсаглаа. За ер нь одоо аймаг сум орон нутгата айрыг дөрөв алдаж үзээгүй мөн өнөө жил одоо хурдан байгаа аймгийн бүсийн уралдаанд бас одоо айрыг төрүүлсэн юм зартай хурдан үрээнүүд одоо өнөөдрийн их үеийн ингээл наадам алтан доосон өргөж айрыг дөрөнд хурдан уйсан эзэн онсон хүүхэд наадамчин улнаан байсаглаа. За ийхүү хурдан соёлын насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. Түмний энтертаймент үзүүлж байна. Хүүхдийн орчлон сэрэж хүдгийн тасаар цэцгэсгоё хүдээс модны сэтгэл догдлоо хөгшил бордод уран За Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаа зохион байгуулагдж буй их Жаргалан турд 2017 эдрийн бүсийн уралдааны
хурдан их насны мөрдийн уралдаан шанд шилгахаар газраас уларсан 54 хурдан шандас түмний код ийхөө гарааны зурхаараа хөдөлж байгааг үзэгчтэй ахын харж байна. За өнөөдрийн одоо баяр цэнгэл наадмын хамгийн утган уралдаан бол хурдан их насны мөрдийн уралдаан. Үнэхээр бас одоо үзүүштэй сайхан болох нь одоо дамжиггүй юм. За эдэн дотор бол одоо хотгойдын бүсийн уралдаанд хязгаарлан мөрөө харигдаад аймгийнхаа шигшил хурдан мөрдийн уралдаанд мөрөн зөөлөн харигдаж өнөө жил одоо их хуулийн бүсийн уралдаанд дөрүүлчээд давхаргаагаар оролцож байгаа Хөвсгөл аймгийн Жаргалант сумын аймгийн алдартай яаж улсын сайн малчин Жанжаагийн өмсрөнгийн уралдаанд даншиг алтрмар 89 номертэй мөрдөж байлаа. Өнгөрсөн жил Завхан аймгийн баяр цэнгэл наадам түрүү мөгнөд орлоод өнөө жил одоо их хуулийн бүсийн уралдаанд аман үзүүл уралдсан Завхан аймгийн их хууль сумын яаж Жамсрангийн хурдан өрөмөр 06 дугаартай мөрдсөн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын алдартай шуурын давгаагийн хурдан хонгормор их хуулийн бүсийн уралдаанд харигчаад 01 номертэй бас одоо давхаргаагаар мөрдөж байгаа харагдж байлаа. Саагны Төмөр Баатарын Нутаг ор гэдэг мөр нь одоо 15 номертэй мөрдсөн. Гэг мэтлэн бол одоо Хоймор нутгийн Зартай хурдан хөлгүүд олон мөрдсөн. За хорж илөө. Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаа зохион байгуулагдж вэ. Их Жаргалант нурд 2017 эдийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг одоо сайхан хэрэглээ. За энэ хамгийн наадлаар нь 11 номертэй мөрдсөн сайхан хонгор мөр одоо гараад ирсэн. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Батхуугийн хурдан хонгор мөр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За түүний ярдтал дээр одоо сайхан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За морд одоо дөнгөж эргээл бас одоо ингээд үзүүр нь одоо зэмрээ зул задарж байгааг одоо үзэгчтэй авахын сайхан харж байгаа. За ингээд хурдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүд одоо гараа ивсэн байгаа. За ингээд арын мөрдүүдийг одоо манай зурлаж үзэгчтэй авахын дээр харуулад эргээл одоо тун утгагүй үзүүрийн мөрдүүдийг харуулсан 52 номертэй мөрдсөн Завхан аймгийн тусгай мөрдөөс яаж Нямархчаагийн хурдан мөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Сая одоо манай зурлаж чинь дуран дарлаа. За энэ наадлаар одоо гөхөлтэй сайхан хонгор мөрөнд гараад ирсэн 27 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж очир утгийн хонгор мөр гарч ирсэн байна. 10 номертэй саарал мөр одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Жаргал сайхны хурдан саарал мөр гарч ирсэн бол 86 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн Дарайлан сумын яаж Жаргалын хэлбэг сайхны хурдан од хүрэн гэдэг мөрөөс одоо яригадаад өнгөрөх шиг боллоо. За 01 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын мөрөн спорт уяжтын холбооны дөрвөн шуурын давгаагийн хурдан хонгор мөрөөс одоо сая манай зурлаачин дуранд одоо харагдаад өнгөрлөө. Хөвсгөл аймгийн галт сумын яаж Бат шуурын хурдан алаг мөрөөс одоо үзүүрийн хэдэн мөрний арталтаар байна. За ингээд өнөөдрийн баяр цэнгэл наадмын үзүүрийн 2 мөр нэлээд зэрэгхэн салсан байгаа. За арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр сайхан хүрэн алдсан мөр гараад ирсэн 141 номертэй мөрдсөн Завхан аймгийн их хууль сумын яаж Сүхбатын хүрэн алдсан гэдэг мөр гарч ирсэн байна. За түүний ардтал дээр одоо бараа авцтай үгээтэй сайхан бормор ус одоо гараад ирсэн уршиллаа. Өнгөний 2 мөр өнөөдрийн наадманд бас л одоо төрөлхөн хөлтэй орчин үе. За 2 мөрний зөв талд нь одоо сайхан халтармар гараад ирсэн Завхан аймгийн их хууль сумын яаж Халтрын зөндөөсөнгийн хурдан халтар мөр одоо гараад ирсэн уршиллаа. Төв аймгийн өвчлөлтэй зөндөөсөнгийн халтар гэдэг мөр их хуулийн бүсийн уралдаанд бас л одоо сайхан дархин дурлаад өсөн ийм одоо мөр байгаа. За талд нь 11 номертэй мөрдсөн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өнөкөн одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Батхуугийн хурдан хонгор мөр өнөөдрийн одоо 54 хурдан их насны мөрдийн уралдааны газар дээрээс сайхан гарч ирээ өдөрлөө. За өнгөний 2 мөр одоо зэрэгхэн салсан байгаа. Завхан аймгийн их хууль сумын яаж Халтрын зөндөөсөнгийн хурдан халтармаар 12 номертэй мөрдсөн бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Батхуугийн хонгор мөр 11 номертэй өнгөн дээр байгаа. Энэ наадад одоо буурлмар гараад ирсэн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын яаж Чинбатын буурлмар ягаан авцтай үгээдээ уршилж байна. Цаад талд нь нөгөө 10 номертэй мөрдсөн Жаргалант сумын Жаргал сайхны хурдан саарламар одоо гарч ирсэн уршилж харагдлаа. За энэ дундад одоо жижигхэн үгээтэй сайхан бормор одоо уршилж байгаа үзэгчтэй ахин харж байна. За энэ бормор одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын сумын алдартай яаж Гамбатын хурдан бормор сая одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. Дорн аймгийн Халахгүй сумын одоо унган одоо юм байна да. 06 номертэй мөрдсөн сайхан хүрэн мөр 08 номертэй мөрдсөн Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Батбаярын хөрөн зэр гэж Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын унган одоо Мөнгөний наадамд бас одоо хамаа хөдөлгөөн дурдж байсан гэж одоо бүртгэл дээр бүртгүүлсэн байна. За ингээ хүрэн мөр одоо нэлээд дундхан борон дээр гараад ирсэн бол Жанжаагийн өмсрөнгийн алтар гэдэг мөр сая одоо харагдаад өнгөрөх шиг болох юм да. Хотгойдын бүсийн уралдаанд харагдж байсан даншиг алтар мөр өнөөдрийн наадамд нэлээд нэгвэрхэн уралдах таамагтай байсан. Мэдэн одоо хойхон дундхан борон дээр гарч ирсэн л уршилж байгааг одоо харагдах шиг боллоо. За ингээд арын мөрдүүдийн хөл бол одоо ерөн тун ширүүхэн байгаа. Ногоон овцтой үгээтэй бормор гарч ирсэн Хөвсгөл аймгийн галт сумын яаж амар санаагийн хурдан бор хэлбэмэр гарч ирсэн уршилж харагдаж байна. За ингээд өнгөн дээр бол одоо 11 номертэй мөрдсөн Батхуугийн хурдан хонгормор хөтөлсөн хിവэрээ уршилж байгаа. За мөн одоо энэ Хөвсгөл аймгийн Жаргалант сумын инкултын хурдан бормор гараад ирсэн уршилж харагдаж байна. За тийм байна. Хамаа хөтөн дээр гараад ирсэн бормор одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын инкултын хурдан бормор гараад ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын яаж чугрын хурдан алагмөр Сүхбаатар аймгийн Асгат сумын өгшөлтэй хурдан алагмөр ус одоо айргийн 4 дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. За 5 мөр тасарсан байгаа 6 дээр одоо ягаан авцтай үгээтэй зээрдмөр гараад ирсэн. Энэ бол одоо Завхан аймгийн Тосон зөнгөл сумын Гомбрэгчаагийн хурдан зээрдмөр байна. Гомбрэгчаагийн зээрдмөр орон нутагтаа олон дөрвөлж харагдсан. За өнгөрсөн жил Завхан аймгийн бэр наадам дөрүүлээд өнөө жил их хуулийн бүсийн уралдаан амаа үзүүлсэн Завхан аймгийн их хууль сумын яаж Чойжимцын Жимсрангийн хурдан хүрэн мөр одоо сая харагдаад өнгөрлөө.
За энэ нөгөө 52 номертой марцсан Завхан аймгийн тусгай зөнгөл сумын Нямрагчаагийн хурдан улаамаар орж ирсэн бол 21 номертой марцсан энэ наадмыг ивентэд одоо санаачлан зохион байгуулж бай. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Жаргалан турдмын спорт уяжлын холбооны зэрэг сумын алдарт бай. Шугарын лавгагийн хурдан хонгормоор Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын арын далайгаар нутагтай аймгийн алдарт бай. Өндөр жолон гэдэг хүний оногн атуу. За ингээд арын мөрдүүдийн одоо зургийг манай зурлаач одоо үзэгч та бүхэнд ахиа сайхан дотн харуулж байгаа. За Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаас зохион байгуулагдаж бай. Аймгийн одоо өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны хурдан игнэсний мөрдийн уралдаан 54 хурдан өмнөнийг одоо бүртгүүлсэн. Хөвсгөл аймгийн Жаргалан сум гэдэг бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар 3 дөрөн гарч хавьяат талтан 16 дөрөн гарсан байдаг. Ийм одоо сайхан нутаг байгаа. Энэ хэдэнбэрнийхэн өнгөн дээр Хөвсгөл аймгийн галт сумын хамар сайхны хөрөмөр сая бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын аймгийн алдарт бай. Лагны төмөр баатрын нутаг ур гэдэг мөр бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо одоо. Хөвсгөл аймгийн шигшин хурдан мөрдийн уралдаанд харагдаж байсан. Ийм одоо хурдан мөр байгаа. 52 номертой мөрдсөн Завхан аймгийн тосон зөнгөл сумын Нямрагчаагийн хурдан мормор энэ хэдэнбэрнийхэн өнгөн дээр одоо гарч ирсэн. За ингээд идэр хөнжлийн уулынхан одоо бэлчээр дорших Хөвсгөл аймгийн Жаргалан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны ихнэсний мөрдийн уралдаан. За энэ дэлгэцний харагдж байгаа хэдэн мөрний хамгийн ард талд нь Хөвсгөл аймгийн одоо Завхан аймгийн тосон зөнгөл сумын Гомрагчаагийн хурдан хөрөмөр гарч ирсэн байгаа. Мөн одоо Завхан аймгийн их хуу сумын уяаж Чойжимчин жимсрангийн одоо хурдан хөрөмөрөөс одоо гарч ирсэн. За энэ улаан самцтай хүүхэдтэй сайхан буурдмөрөөс одоо гараад ирсэн бол хөтөлж уралдаад байсан 11 номертой марцсан Батхуугийн хурдан хонгорморны одоо хөлж яхан саарах шиг боллоо. За энэ одоо ингээд нэг буу жалаг одоо гараад эргээд одоо ингээд үзүүрийнхээ мөрдүүдийг манай зурлаач тун удахгүй үзэгч та бүхэндээ сайхан харуулна. За цаатлаар одоо нэг 2 мөр гараад ирсэн. Наадлынх нь одоо 2 мөрний өнгөн дээр Завхан аймгийн их ус сумын уяа Чойжимчин жимсрангийн хурдан хөрмөр гарч ирсэн байна. Хан энтэй аймгийн Галшир сумын одоо оногн адуу Завхан аймгийн бэрэн ингээд наатанд өнгөрсөн жил 4 мөрөөр дурталсан. Өнөө жил одоо нутагтан зохион байгуулагдсан аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүн дурталсан. Түүний цаатлаар Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Инкуртын хурдан мормор гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Амарснагийн хурдан мормор өнгөн дээр ангарч иржээ. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн тосон зөнгөл сумын Гүншрийн мөнгөн үеийн оногн адуу Хөвсгөлийн шигшин хурдан уралдаанд айргийн 3 дурталж байсан. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд айргийн арахнаар уралдаасан ийм одоо хурдан мор байгаа. За буруу талд нь одоо Батчугрын алаг мөр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Авсгал сумын оногн адуу Хөвсгөл аймгийн галт сумын Батчугрын хурдан алаг мөр байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа хөрөмөр бол одоо өнөө жил их уулын бүсийн уралдаанд харагдсан. Завхан аймгийн тосон зөнгөл сумын Гомрагчаагийн хурдан хөрөмөрөө их уулын бүсийн уралдааны галсан цагаас их сайхан хөтөлж уралдсан мөрийн байгаа. Энэ шугарын лавгагийн хурдан хонгормор одоо харагдаад өнгөрсөн бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Баасан юуны хээр гэдэг мөр энэ хурдан мөрнийхээ ард талаар гараад ирсэн байна. За энэ наадлынх нь одоо мөрийн спорт уяжлын холбооны дөрвөн шугарын лавгагийн хурдан хонгормор бол одоо хязгаарлан үрээ сумандаа дөрүүлээд мөрийн зөөлөн одоо Хөвсгөл аймгийнхаа шигшин хурдан мөрдийн уралдаанд 10 дурталж байсан. Ийм одоо хурдан мөр байгаа. Өнөө жил одоо их уулын бүсийн уралдаанд айргийн дав дурталсан. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт бай. Чамингийн жилууны оногн адуу байгаа. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр нөгөө Инкултын хурдан бормор одоо гараад ирсэн юм шиг байна. За Инкултын бормор одоо энэ өршөөлж байна. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уяаж Инкултын хурдан бормор за хоолн нараа багтаад 2-3 жоохон нарийнхан болоод л үлдэх шиг боллоо одоо борморны хувьд. За 3 дээр бол одоо Завхан аймгийн их ус сумын уяаж Чойжимчин жимсрангийн Хэнтэй аймгийн Галшир сумын угшилтай хурдан хөрөмөр нь одоо гараад ирсэн байгаа. Өнгөний 2 мөр өнөөдрийн наадамд одоо зэрэгтэн гарсан. Өнгөн дээр Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Амарснагийн хурдан хэлөөмөр Хөвсгөл аймгийн тосон зөнгөл сумын Сонмын гүншир болон гүншрийн мөнгөн хуйг гэдэг аавгүй хоёрын одоо оногн адуу юм байгаа юм. За хөрөмөр айргийн 3 дээр одоо аман ангадал татаатай оршилж байгаа да. За аман хүзүүн дээр сайхан хараадаг мөр гараад ирсэн. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Батчугрын хурдан алаг мөрөө Сүхбаатар аймгийн Авсгал сумын угшилтай ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За өнгөн дээр нь одоо сайхан бормор гараад ирсэн. Хөвсгөл аймгийн шигшмэд хурдан мөрдийн уралдаан 2015 он зохион байгуулагдахад бас одоо айр гэдэж байсан. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд одоо айргийн архнаар хурдалжсан ийм хурдан мөр байгаа. Хөвсгөл аймгийн галт сумын Амарснагийн хурдан бормор за цаатлаар нь хөшөөлгөж байгаа сайхан алаг мөр бол одоо Хөвсгөл аймгийн галт сумын уяаж Батчугрын хурдан алаг мөр юм байгаамаа. Ингээ галтын 2 мөр өнөөдрийн наадамд одоо ингээ өнгөн дээрээ сайхан гараад ирсэн. За Хөвсгөл аймгийн Жаргалант сумын мөрийн спорт уяжлын холбоо засаг даргын хамгийн газраас одоо зохион байгуулж их Жаргалан дур 2017 эдийн засгийн уралдааны урдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 мөр одоо манай зурлаачийн дөрөнд харагдаад өнгөрсөн бол айргийн дөрөв дээр Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Инкултын хурдан мөр гарч ирсэн байгаа. Айргийн дав дээр Хөвсгөл аймгийн Жаргалант сумын их Жаргалан дур мөрийн спорт уяжлын холбооны зэрэг сумын алдарт бай. Шугарын давгагийн хурдан хонгормор за араас одоо энэ Хөвсгөл аймгийн галт сумын уяаж амар сайхны хөрөнгө гэдэг мөр орж ирлээ. Завхан аймгийн их уулын бүсийн уралдаанд одоо 10-ийн бүрэн дээр суналтсан сайхан зандан хөрөнгө одоо уршаасаар угаад нэг 9-ийн багцаагаар хурдалж иж байсан. Өнөөдрийн наадамд одоо газрын жижинд гарч ирэхэд үзүүрийн хэдэн мөрлөө нэлээд давхан орж ирлээ да. За шугарын давгагийн хурдан хонгормор давхар уяагаар хурдалж байгаа. За энэ одоо бормор гарсан цагаас эхэлж сайхан дарахын уралдаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Инкултын хурдан бормор за хоёр дараа арайч жоохон нарийнхан дуух юм байна да. Тамирын жодоо жоохон дөлмөг дуух юм болоо. За түүний ард тал дээр одоо сайхан хээр мөр гараад ирсэн энэ Хөвсгөл аймгийн Жаргалант сумын уяаж Баасан юуны хурдан хээр мөр юм байгаа юм.
За жанжаагийн өмсрөнгийн алтар гэдэг мөр нь бэлээ хойхон талаас л одоо шударла да энэ дүмэн дээр бас одоо төрүүл зурсан ийм одоо хурдан дүмнийг байгаа. Хүн одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын сумын алдарт байж Гамбатын хурдан улаамар одоо дагаад өдлөг шиг боллоо. Синхро утастай үгэдтэй хээрмөр завхан аймгийн их уус сумын байж бүрөвдөрчийн хурдан хээрмөр гараад ирсэн бол завхан аймгийн тосон зингэл сумын байж Гомбрагчаагийн хурдан хүрмөр одоо ягаан авцтай үгэдтэй уршилж байгаа. За хүрмөрөөс одоо олон давхруу яны ардаар очин жоохон дарагдсан байх шиг байна. За нөгөө нутаг уур гэдэг мөр нь бас одоо таагны дөмөр батрын нутаг уурмөр сая одоо харагдаад өнгөрлөө. Гамбатын улаамар мөн одоо харагдаад өнгөрсөн. За жанжаагийн өмсрөнгийн даншиг алтармар бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын өнөкөн адуу Ууган бэр гэдэг залуугийн өнөкөн адуу энэ дэлгэцний харагдаж байгаа шугрын давгагийн хордон хонгором бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын өндөр чулуун өнөкөн адуу өндөр чулуун гэж одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Мөнхөн уулынхаа баруухан урд хөндий арын далайгаар нутагтай Унган атууныхаа зөвлөлийн хүний онцгойдоор туурын намаг дардаг олон сайн атуу зохицон бий болгосон ийм одоо сайн уяж хүн байдаг. За Балчугрын хурдан алаг мөрний хөл одоо жаахан саардаа өнгөн дээр Хөвсгөл аймгийн галцсан юу яаж амар санаагийн хурдан мормор хөтөлсөн эвээрээ ам хөзөн дээр нь завхан аймгийн их уулсан юу яаж чойжимтын жимсрангийн хурдан хүрмөр одоо сайхан дараатай өршилж байгаа. За хүрмөр усан одоо газрын хол мөрний олон хоёр төрөм том зүрх шийхгүй одоо явар гохон явсны журалдаг ийм одоо онцлогтой мөр байлаа. Өнгөрсөн жил одоо завхан аймгийнхаа мэрсэн гэл наадам түрүү мөгрээд дурталсан. Өнөө жил их уулын бүсийн уралдаанд одоо ам хөзөнд дурталсан. За ам үзүүлэгт нь одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын жанжаагийн өмсрөнгийн хурдан алтар мөр бол одоо дийл төрүүлсэн байгаа юм. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагч аймгийн бүсийн уралдааны хурдан ихнес тиймэрхүү уралдаан бараанд орж ирэхэд завхан аймгийн их уулсан юу чойжимтын жимсрангийн хөрөмөр түрүү мөрөнд дурталж Хөвсгөл аймгийн галцсмын амар санаагийн хурдан мормор ам хөзөнд дурталсан бол Хөвсгөл аймгийн галцсмын амар сайхны хурдан хөрөмөр айргийн урд дурталлаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын жанжаагийн өмсрөнгийн алтар мөр аргагүй хурдан гэдгийг баталж айргийн дүр дурталлаа. Жаргалант сумын Гамбатын хурдан улаамар айргийн дав дурталлаа. Баасан юуны хурдан хээрмөр 6 дурталсан бол шугрын давгийн алтартын хурдан хонгормор 7 дурталлаа. За 8 мөрийг харьяа гарсан цагаас ихэд тархин дурталсан. За өнгөний мөртөж их хуралдсан та энэ мартанстай алгамар магадгүй одоо хурдан мөр байна. Хөвсгөл аймгийн галцсмын Балчугрын алаг гэж Сүхбаатар аймгийн Асгат сумын өгшөлтэй алгамар 8 дурталсан. Завхан аймгийн их уулсан бүрөвдөрчийн хурдан хээрмөр урлаа. Таагны дөмөр батрын нутаг уурмор ихтэйгүр урлаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын Гамбатын хурдан хармар бас одоо орлоо. Нямрагчаагийн хурдан мормор тархин дурлаад байсан сая одоо орж харагдаж байна. За ийхүү хурдан ихнес нэмэртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Мөр тэрүүлжээ. Завхан аймгийн их бол сонсорсон. Энэ хинтээ гашрах хүсэлтэй. Энэ сая Завхан аймгийн их болсон дүүн биш уралдаанд ам үзүүлээд. Нэднөө Завхан аймгийн 93 жилийн баяранд аймагтаа тэрүүлээд. Багсаг наадманд бол их орсон олоо орсон. За мөр ам үзүүлээ ихнес. Энэ Хөвсгөл аймгийн үнсрийн мөнгөийг гэдэг залууг үнсрүү унгаа одоо. Тэ. Наад энэ одоо ер нь Хөвсгөлийн шилдэг үлэгт 7 дагчсан. Тэ. Шигшний урдад гуруулж ирсэн. Энэ жил одоо 2 тол орлоо. Тэ. Энээс өмнө одоо их уулын уулсын тэ бүст тагсан. Тэнд 9-ээр орсон. За Хөвсгөл Жаргалант сумын аймгийн алдар гомбож өгдөг юм байна. Тий. Мор 4-оор тагчлаа. Их мөр. Энэ хотготын урд 3-т 4-оор тагчаасан. Хөвсгөл аймгийн шигшил урдад 3-аар тагсан. Тэгээ бүсийн наадамд нэлээд төрүүлцээ. 3 төрүүлчээд одоо бүсийн Жаргалантын наадамд 4-оор тагтлаа. Хэдэн наадамд хэдэн дөрөв авсан. Энэ жил Завхан аймгийн зүүн бүст төрүүлсэн. Тий, нутагтаа энд 2-3 төрүүлцээ. Тийм ажилттай. Энэ Сүхбаатар аймгийн Онгон сум. Тий, Ууган баяр гэдэг найзаас авсан. Тэр найзтай баярлалаа хэлмээр байна нэг юм. Энэ хинтээ өгшөлтэй. Хинтээс зарж. За энэ битүүмөр. Тий. Энэ жил нийлж байгаа 7 тамир. Энэ жил угаас 2 дахь уралдаан Завхны бүст 9-оор орсон. Тий. Их уулын зүүн бүст. Тий. 9-оор орсон. Тий энэ дээр харагдаад их баяртай байна.
За энэхүү Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагдж буй их Жаргалант идэр ус 2017 оролдааны хурдан эхнэсний мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөтөлбөрийн алтар цолыг дуудаж байгааг үзэгчтэй охин харж байна. За газар асуулдсан 54 хурдан жандус түмэн ихүүд өнөөдрийн хоёр зингэл нааданд алтан доосон өргөснөөс завхан ангийн их улсын юу яаж чойжмцын жамсрангийн хурдан хөрөмөр түрүү өмнө хурдаад Түмний ихийн алтан жолоо өргүүллээ. За Хөвсгөл аймгийн галт сумын амар санаагийн хурдан бор айлын өмөр хамаа хүзүүнд хурдалсан бол Хөвсгөл аймгийн галт сумын юу яаж амар сайхны хурдан хөрөмөр айргийн урд хурдаллаа. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын аймгийн алдарт яаж улсын авраг малчин Жанжаагийн өмсрөнгийн хурдан даншиг алтар морин авраггүй одоо өөртөө ядуу гэдгийг баталж айргийн дөрөв хурдалсан бол Хөвсгөл аймгийн Жаргалант сумын сумын алдарт яаж Хамбатын хурдан бормор айргийн давд одоо тус хурдан уйсан эцэн онсон хүүхэд наадамчин болныг баясгалаа. За ингээд түрүү жаргацсан хурдан хөлбөдийн алтар цолыг дуудаж шаган дээг гардуулан өгч байгааг үзэгчтэй охин харж байна. Хамбатаа хөрөнгөсний мөнгөөрөө 자, 헌터는 소문되게 소유들이 될 수 없어 인사하고 열심히 열과 갖고 가야 되기 때문에 소유들이 소문되게 소유들이 좀 되게 잘들 소문되게 소유들이 갖고 가야 되기 때문에 аймгийн тоог хөөж хийхдээ 소문되게 앞뒤로 소문되게 되는 거야. Өнөөдрийн наадам морь үлдсэн дэвшгүй нар урдсан сайхан наадам боллоо. Өнөөдрийн наадам би Хөвсгөл Жаргалант сумын алдарт байж Гамбат гэдэг юм байна. Тэгээ энэ сумын зохиож байгаа Жаргалант хорд энэ аймгийн урд үсийн уралдаанаас миний үйд сайсан бод үсгийн морь маань улаан морь маань аймгийн таваар дахилаа баяртай байна. Энэ дорнодын халах гол сумын адуу. Энэ одоо 10-аад аймаг төрөө авчаад байгаа. Тий. Аваад 2 жил 3 жил болж байна. Энэ захун арангай хэдэтэн юунд орсон аймаг. Эйчхаа аутын боёмод өрч хэвчээ хургах. Аваа тэгээд баскутэ өсөж аймгийн алдартай улсын алдартай болох. Манай сумад улсын алдартай удахгүй зүрх болох өрөөдөг дэвшүүлээ. Наадмын таавагт баярлалаа. За ингээд Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагдсан аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны үеэр бас одоо сум орон нутгийн залуу үеаштай одоо шагнаж урамшуулж байгаа шагналын үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй охин харж байна. За энэхүү уралдааныг бол одоо Хөвсгөл аймгийн Жаргалант сумын их Жаргалант хурд морин спорт уяачны холбоо сумын засгийн даргын намын газар одоо хамтран малчид дард иргэдтэйгэн бас одоо хамтран амжилттай сайхан зохион байгуул 6 насны хурдан мордын уралдаан өргөн дэлгэр одоо ямар нэгэн бодлоо маргаангүй зохион байгуулагдлаа. За ингээд одоо баяр сэнгэр наадмын үеэр зохион байгуулагдсан өчигд өхийн барилдаанаас эрхэм үзэгчтэй охин хүлээн авч үзлөө. 자, 돌아오신 거 우주로신 열등바닥의 장대게 벌주로긴 자식들 깜박하면서 왜 이러냐. 자, 여러분들 먹기 시작합니다. 자, 저기 층에 모텔이 시작되게
Сүмэн зэстэрэг 8 жигэрдэж өргөнэ. За өнөөдөр манай Жаргалант суманд их Жаргалант хурд идэр бүсийн хурдан морины уралдаан зохион байгуулагдж байна. За нийтдээ одоо 6 насны морь уралдаж байгаа. За Завхан аймаг, Арангаа аймаг, за манай аймгийн урд болон төвийн бүсийн сумдуудын маш олон морьд бас ирсэн. За нар хурд тагширсан ийм сайхан өдөр бол бас хурдан морины уралдаан маань амжилттай зохион байгуулагдж байна. За энэ жил тэгэхээр бас ерөнхийдөө бол энэ өвөл бол бас манай Жаргалант сум бол өнтөө сайхан өвөл болж өвлөсөн. Тэгээд одоо хавартайгаа золгоод зунтай золгож байна. За энэ мөчд бол бас аймгийн иргэдийн урал, аймгийн уяарчтай холбоонд бол бид нар бас хүсэл тавиад энэ урд сумдынхаа идэр бүсийн одоо хурдан морины уралдааны зөвшөөрөл авч энэ уралдааныг зохион байгуулж байна. За өнөөдрийн тухайд бол тал бүрээс хурдан шандас ирсэн. За их чанартай юм хүлгүүд ирсэн, өрсөлдөөнтэй юм сайхан хурд болж байна. За энэ хөрхөм үзэгчтэй охиндоо Түмний студийн уран бүтээл чамд толон Хөвсгөл аймгийн Жаргалант сумнаас зохион байгуулагдсан их Жаргалант идэр ус 2017 аймгийн өмнөд төсвийн хурдан морины уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Жаргалант нутгийн ард түмэнд жаргалын дээдийг хөсөн өрөөж энэхүү нэвтрүүлгийг жаргаая.